Элч нарын үйлс. Үйлс 1-р бүлэг. Теофило, би эхнийхээ номд Есүсийн юу үйлдэж сургаж ихэснээс ахуулан сонгосон элч нартаа ариун сүнсээр дамжуулж зархимж өгөөд дээш үргэгдэн одсон өдөр хүртэлх бүгдийг бичсэн билээ. Зовлон эдлснийхээ дараа тэр амьд гэдгээ 40 хоногийн турш элч нартаа маргашгүй олон нотлогоогоор харуулж Бурхны хаанчлалын тухай айлдаж байв. Тэгээд элч нарыг цуглуулан Ирслимиг үл орхиж эцгийн амсныг хүлээхийг тушаан. Та нар надаас сонссны дагуу Йохан усаар баптисм хүртээдэг байсан бол харин та нар ойрын өдрүүдэд ариун сүнсээр баптисм хүртэх болно гэжээ. Тэгээд цуглагсад түүнээс Эзэн энэ цаг та Израильд хаанчлалыг сэргээх үү гэж асуусанд тэр тэтэнд Эцэг өөрийн эрх мэдлээр тогтоосон тэр цаг үеийг мэдэх нь та нарын хэрэг биш. Харин ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж тэгээд Иерусалим бүх Иудэ Самар тэр байтугай дэлхийн хязгаар хүртэл миний гэрч болно гэв. Тэр ийхүү айлдаад тэднийг харсаар байтал дээш үргэвдэж үүл түүнийг тэдний хараанаас авч одов. Түүний отхыг харж тэнгэр өөд гөлрөн байтал гэнэт тэдний хажууд цагаан өмсгөлтэй хоёр хүн зогсоод хэлсэн нь Галилийн ирчүүд ээ, та нар юун тэнгэр ширтэн зогсон вэ? Та нараас өргөгдөн тэнгэр таваачгдсан энэ Есүс тэнгэр рүү явсныг нь та нар харсан л угаа адил мөн тийм бодож ирнэ гэв. Тэгээд тэд Иерусалимаас амралтын өдрийн аяллийн зайтай байх Чидун гэдэг уулаас Иерусалим руу буцав. Тэд орж ирээд буудлалж байсан өрөөндөө орохоор дээшээ гарцгаав. Тэд бол Петр, Йохан, Яаков, Андре, Филипп, Томос, Бартоломай, Матай, Алфен, Яаков, Латин Симон мөн Яаковын Юда нар билээ. Хэсэг эмгтээчүүд Есүсийн их Мария болон түүний дүү нартай тэд нэг санаагаар байнга өөрсдийгөө залбиралт зориулж байлаа. Энэ өдрүүдэд Петр ахдүүсийн дунд босож хурсан олны тоо 120-д байв. Ахдүү нараа Есүсийг баривчлагсдыг газарчлан ирсэн Юдасийн тухайд ариун сүнс Давидын амаар урдаас хэлсэн тэрхүү бичвэр биелэгдэх ёстой байв. Учир нь тэр бидэнтэй хамт байж бидний албыг хуваалцаж байлаа. Тэрээр хорон үлийнхээ төлөөсөнд авсан газраа төрүүлгээ харж унан хөвлийгэ ярж гидэс дотор нь цувжээ. Үүнийг нь Иерусалимд оршин суугч бүхэн мэдсэн агаад уг талбайг өөрсдийнхөө хилээр Хагилдамах буюу цус талбай гэж нэрлэжээ. Энэ нь дуулал номд түүний орон гэр нь эзгүйрч хинч түүнд нь бүү орогног гээд харгалзах үүргийг нь өөр нэгэн авг гэж бичигдэжээ. Иймээс эзэн Есүс бидний дунд амьдарч байх үеийн туршид бидэнтэй цуг дагалдаж явсан ирчүүдээс Йоханны баптисмаас эхлэн түүнийг бидний дундаас өргөгдөн дээш гарсан тэр өдөр хүртэл бидэнтэй байсан нэгэн нь бидний хамт түүний амьдлын гэрч болох хэрэгтэй байна гэв. Ингээд тэд Барсаб гэгдэх Юстч гэгддэг Йосеф Маттай хоёрыг гарган залбирч бүгдийн зүрхийг мэдгч эзэн та энэ хоёрын хэнийг сонгож байгаагаа харуулаач. Өөрийнхөө газар руу очихоор үйлчлэл ба элчийн албыг орхиод оцсон Юдагийн үүргийг хэн хаших вэ хэмээгээд тэд тэр хоёрын төлөө шавг хайсанд шавг нь Маттай дээр бууж тэрээр 11 элч нарын хамт тоологдох болжээ. Үйлс 2-р бүлэг. Пенткостын өдөр болоход тэд цөмөөрөө нэг газар цугласан байлаа. Хүчит хууль салхимд чимээ тэнгэрээс гинт гарч тэдний сууж байсан байр бүгдээ үүнд автчээ. Тэгтэр галын хэмт хуваагдсан хилүүд бий болов. Хүн нэг бүр дээр буу. Ийхүү тэд бүгд ариун сүнсээр дүрч мөнэг сүнсээр дамжуулан өгөөцлийг харь хилээд ярьж эхлэв. Тэр цаг тэнгэрийн дорхон үндстэн бүрээс сүсэгт юудэчүүд Ирслийн дамжиж байв. Энэхүү чимээээр үе олон сүгэрч өөрсдийг нь төлөв хилээр тэдний ярьхыг сонсон ихэд гайхжээ. Гайхаж алмаарсан тэд Энэ ярьж байгаа чинь бүгд галилчууд биш үү? Гэтэл бид төрлөг хилээр маань хүн бүр ярихыг сонсох нь юу? Хартчууд, Медчууд, Иламчууд, Месопотами, Юдэ, Каппадокс, Понт, Ад, Хүрүг, Хампул, Египт болон Күрэний хавийн дээвийн хэсэг туугчууд болон Ромаас эрэгчд болон Юдэчүүд болон шинж төсөлтнүүд, Кретийнхэн, Арабууд бид Бурхны агуу үйлсийн тухай тэдний яриаг өөр өөрийн хилдээр сонсголоо гэв. Тэд бүгд гайхширан алмаарсаар өөр хоорондоо Энэ юу гэсэн үг вэ гэцгээв. Тэд амтад дарсан согтцоочтэй
гэж зарим нь шоолов. Харин Петр 11-ийн хамт босоод дууга өндөрсөн тэдэнд тунхаглаж Юдан ирчүүд ээ. Иерусалимийн бүх оршин суугчдаа үүнийг та нар мэдтүгэ. Үгийг минь сонорт тугаа. Та нарын бодсончлон эд согтуу биш ээ. Тэгээд ч дөнгөж өдрийн 3 дугаар цаг болж байна. Энэ нь иш үзүүлэгч Йолер дамжуулан Бурхан айлдж байна. Эцсийн өдрүүдэд би өөрийнхөө сүнсийг бүх махан биедээр цутгана. Хөвгүүд охид чинь иш үзүүлж, залуучууд чинь үзэгдэл үзэн, хөгшчүүл чинь зүү зүүдлэх болно. Тэр өдрүүдэд би ир, им гэлгүй боолуудынхаа дээр сүнсээ цутгах бөгөөд тэд иш үзүүлэх болно. Би дээр тэнгэрт гайхамшгуудыг, доор газарт тэмдгүүдийг өгөх бөгөөд энэ нь цус, гал, суунаглах утаа билээ. Эзний агуу цог жавхланд өдөр ирэхээс өмнө нар харанхуйлж сар цус шиг болж хувирна. Эзний нэрийг дуудсан бүхэн аврагдах болно гэж хэлэгдсэнчлэн болжээ. Израиль ирчүүд ээ, эдгээр үгсийг сонсоцгоо. Та нарын мэдсэнчлэн Бурхан та нарын дунд түүгээр үйлцэн хүчрэхэг үйлс, гайхамшиг болон тэмдгүүдээрээ Бурханаас та нарт илэрхийлсэн хүн нь Назарын Есүс бөгөөд тогтоосон шийдвэр ба урдаас Бурханы мэдсэний дагуу тушаагдсан түүнийг та нар хуйлгуучуудын гараар хадаж алсан. Тэрээр үхэлд авцаар байх боломжгүй тул Бурхан үхлийн шаналлыг устгаж түүнийг амьлуулв. Давид түүний тухай би эзнийг өмнөө үргэлж харж байсан. Намайг ганхуулахгүй тулд тэр баруун талд минь байдаг. Иймээс зүрх минь тэнгиж хэл минь баяслаа. Махан бие минь найдвар дотор оршин. Учир нь та сэтгэлийг минь үхэгсдийн оронд орхихгүй. Ариун нэгнээ ялзралд хүргэхгүй. Өөрт минь та амийн замыг мэдүүлж царайнхаа өмнө намайг баяраар дүүргэнэ гэсэн. Ахтунара, өвөг Давидын тухайд би та нарт итгэлтэйгээр хэлэхэд тэр үхэж оршуулагдаад булшин өдгөө хүртэл бидний дунд байна. Тэр иш үзүүлэгч байсан учраас өөрт нь Бурхан андгаалсанчлан хевлийнхэн үрээс түүний синтет залхыг мэдээд Христийн амиллыг ухтан харж тэр үхэгсдийн оронд орхигдсунгүй, махан биенч ялзарлыг үдсэнгүй гэжээ. Энэ Есүсийг Бурхан амьлуулсан бид бүгд үүний гэрч нар мөн. Тиймээс тэр Бурханы баруун гарт өргөмжлөгдөж эцгээс амласан ариун сүнсийг аваад та нарын үзэж сонсож байгааг цутгасан юм. Учир нь тэнгэрт гарсан нь Давид биш бөгөөд тэр өөрөө эзэн миний эзэнд айлдруун, миний баруун гарт залар, дайсныг чинь би хөлийн чинь хишгүүр болгох хүртэл билээ гэв гэсэн юм. Тиймээс Бурхан та нарын цовдлсон тэр Есүсийг эзэнч Христч болгосныг Израилийн айл бүхэн баттай мэдэгтүн гэв. Сонссон зүйл нь тэдний зүрхийг хүндсэнд Петр болон бусад элч нарт Ахтунра, бид одоо яах вэ гэв. Петр тэдэнд Дэмшигтүн, хүн бүр нүглийнхээ уучлалын төлөө Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Ариун сүнсний бэлгийг та нар ч авах болно. Учир нь уг амлалт та нар болон та нарын хүүхдүүнтийнх төдийгүй бас алсад байх бүгднийх бөгөөд манай Бурхан эзнэр дуудагдсан болгоных билээ гэв. Тэр өөр олон үгээр гэрчлэн энхүү завхруулагч үеийнхнээс аврагдах тун гэж тэднийг сэнхрүүлж байлаа. Энхүү түүний үгийг хүлээн авахсад баптизм хүртцгээ. Тэр өдөр 3000 орчим хүн нэмэгджээ. Тэд эс нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талх хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Хүн бүрд айдас байлаа. Учир нь элч нараар Иерусалимд олон гайхамшиг тэмдэг үйлдэгдэж байв. Итгсэн бүгд хамтаараа байцхан бүх юм нийтийнх байв. Хин нэгэнд хэрэгцээ гарах үед эзэмшил өмч хөрөнгөө худалдаж түүнийгээ бүгдэд тэд түгээдэг байлаа. Өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүм цуглаж, далха айлуудад хувааж, талархал хийгээд өөмөр зүрхээр хоололцохон Бурхныг магтаж хамаг ардын хайр хүндэтгэлийг олж байв. Эзэн тэдэн дээр аврагдагсдыг өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа. Үйлс 3 дугаар бүлэг. Петр, Йохан нар залбирал болох 9 дугаар цагт сүмөөд явж байв. Төрөлхийн сун нэгэн хүнийг өдөр бүр авчирсан сүмийн үзэсгэлэнд химээх дааман хаалганы дэргэд суулгаж тэрээр өдөр бүр сүмд ирэхдээс гуйлах гуйдаг байжээ. Петр, Йохан нарыг сүмд очиход тэр тэднээс гуйлах гуй. Петр Йоханны хамт түүнд харцаа тогтоон. Наашахаар гэв. Тэднийг юм өгөхнө гэж гордон тэр тэднийг харав. Харин Петр түүнд надад алт мөнгө байхгүй. Харин өөрт байгаагаа би чамд өгье гэд Назарын Есүс Христийн нэрээр босоод явх тун
гэж хэлээд баруун гараас нь барьж өнгөлсөн. Түүний хөл шагаа тэр даруй хүч орж өрсөн цэг зогсоод алхаж эхлэв. Тэр тетэнтэй сүмд орж цовчин бурхныг магтав. Бурхныг магтан алхажгүй түүний бүхэн хараа. Сүмийн үзэсгэлэнт даамун хааны дэргэд гуйлах гуйхаар суудаг байсан нэгэн болохыг таньж түүн тохиолдсон явдал гайхан алгаарцав. Өнөөхөн Петр Йохан нарын хамт байхдаа гайхаж хоцорсон хүмүүс үуд гүйлдэн Соломоны химээх танхим цугларчээ. Харин Петр үүнийг хараад тэдэнд хариулан Израиль ирчүүд ээ, та нар юунд нь гайхна вэ? Бид өөрсдийнхөө хүч эсвэл итгэл сүсгээр түүнийг явдаг болгосон мэт ингэтлээ юунд биднийг ширтэнэ вэ? Абрахамын бурхан, Исаакийн бурхан, Яаковын бурхан, бидний эцэг өвөгдийн бурхан өөрийн үйлчлэгч Есүсийг алдаршуулжээ. Түүнийг та нар барьж өгсөн. Харин Пилат түүнийг чөлөөлөхөөр шийдсэн байхад та нар түүний өмнө үгүйсгэсэн шүү дээ. Ариун агаад зөвхт нэгнийг та нар үгүйсгэсэн атлаа алуурчныг өгөхийг гуйсан ба үхэхстээс бурхны босгосон амийн үндэслэгчийг алсан. Үүний гэрч нь бид юм. Түүний нэрд итгэснээр та нарын харж байгаа энэ хүнийг Есүсийн нэр тинхээтэй болгосон юм. Түүгээр дамжсан итгэл нь түүнийг та бүгдийн өмнө цоо ирүүл болгожээ. Ахトゥ нараа, захирагчид чинь мэдэхгүй харгайгаар үйлдсэний адил та нар ч мөн тэгснийг би мэднэ. Өөрийнх нь Христ зовж тарчлах ёстой гэж Бурхан бүх иш үзүүлэгчдийн амар урдаас тунхаглуулсан зүйлсээ тэр тийхүү хэрэгжүүлв. Иймээс гимшицгээ, гим нүглээ үгүй болгохын тулд эргэцгээ. Тэгвэл сэргээх цаг эзний оршихуйгаас ирэх бөгөөд та нарын төлөө томилогдсон Христ болох Есүсийг тэр илгээх болно. Бурхан ариун иш үзүүлэгчдийнхэн амар эрт цагаас айлтсанчлан бүхнийг сэргээх үе хүртэл түүнийг тэнгэр хүлээн авах ёстой юм. Мосе хэлэхдээ миний адил иш үзүүлэгчийг эзэн бурхан ахトゥ нараас чинь та нарт босгоно. Өөрсдөд чинь түүний хэлэх юм бүрийг та нар сонсох тун. Тэр иш үзүүлэгчийг сонсоогүй ам бүр ард олноос бүр мөсөн устгагдах болно гэсэн юм. Мөн Самуэль болон түүнээс хойших иш үзүүлэгчид бүгд ярихтаа энэ өдрүүдийн тухай мэдэгдэж байсан. Та нар иш үзүүлэгчдийн хөвгүүд бөгөөд чиний үрээр дэлхийн бүх овог отгууд ерөөгдөх болно гэж Авраам дайлдан эцэг өвөгдтэй чинь Бурхны байгуулсан гэрээний хөвгүүд юм. Бурхан зарцаа босгоод түүнийг эхлээд та нарт илгээсэн нь хүн нэг бүрийг хорон муу замаас нь эргүүлж та нарыг ерөөхийн тулд билээ. Үйлс 4-р бүлэг. Иинхүү тед ард олонтой ярьж байх зуур тахилчнаар сүмийн харуулын дарга бас садукайчууд тэдэн дээр ирэв. Учир нь элчнаар ард олон сургаж үхгсдийн амлал Есүсээр гэдгийг тунхаглаж байсан тул тэд ихэд төвөгшөөж байлаа. Тэд тэднийг баривчилж өглөө босдол шорон тарив. Учир нь хэдийн орой болсон байв. Үгийг сонсогсдоос олноороо итгэсэн ба тоон 50,000 орчим ирс болжээ. Дараачийнх нь өдөр захирагчид ахлагчид мөн хуулийн багш нар Иерусалим цуглуурцгав. Тэнд тэргүүн тахилч Ананас ба Каяф, Йохан, Александр болон тэргүүн тахилчийн удмынхан бүгд байлаа. Тэд нөгөө хэдийг голдоо зогсоогоод ямар хүч, ямар нэрээр та нар үүнийг үлднэвэ гэж байцгаав. Энэ үед Петр ариун сүмсээ дүрч тэдэнд ард түмний захирагчид болон ахлагч нараа, бид уг өвчтөе хүнд сайн үйл хийснийхээ төлөө тэр хэрхэн эдгэрсэн талаар өнөөдөр байцаагдж байгаа бол та нарын цовдолсон үхэгсдээс бурхны амьлуулсан Назарын Есүс Христийн нэрээр энэ л нэрээр энэ хүн та нарын өмнө цоо ирүүл зогсож байгааг та бүхэн бас бүх Израиль түмэн мэдтүгэ. Тэр бол барилгачд та нарт гологдсон ч булангийн тулгуур чулуу болсон юм. Өөр хэний ч дотор аврал үгүй. Учир нь бид аврагдж болох өөр нэр Тэнгэрийн дор хүмүүнд ис өгөгдөв. Эрдэм номгүй харц ард болох Петр, Йохан хоёрын зоригтой байгааг тэд хараад гайхацхан Есүстэй хамт байсныг нь мэдв. Эдгэрсэн хүн тэдэнтэй зогсож бүгэ хараад тэдэнд эсэргүүцэн хэлэх юу ч байсангүй. Тэгээд тэднийг зөвлөлөөс гарахыг тушаагаад өөр хоорондоо зөвлөлдөн. Энэ хүмүүсийг бид одоо яах вэ? Тэдний үйлдсэн илт гайхамшиг нь Иерусалим цудаг бүхэнд нэгэнт тодорхой тул бид үгүйсгэж чадахгүй. Харин цаашид үүнийг ард олны дунд улам тархаахгүй тулд энэ нэрээр дахин хинтээч ярихгүй байхыг тэдэн сануулъя. Гэцгээ. Ингээд тэднийг дуудаж Есүсийн нэрээр огт ярьж заахгүй байхыг тушаав.
Гэвч Петр Иохан нар тетэнд "Та нарыг бурхнаас илүү сонсох нь бурхны өмнө зөв үү? Өөрсдөө шүүцгээ. Учир нь бид үдсэн сонссноо ярихаа зогсож чадахгүй" гэжээ. Тэднийг шийтгэх ямар ч үндэслэл олоогүй. Бас тохиолдсон зүйлийн улмаас ард олон бүгд бурхныг алдаршуулсанд дахин сүрдүүлээд тэр хоёрыг явууллаа. Гайхамшгаар идэгсэн тэрээр 40 гаруй насны хүн байлаа. Суллагдмагцаа тэд өөрсдийнх нь дээрээ ирж ахлах тахилснарын болон ахлагчдын хэлсэн бүхнийг уламжлав. Тэд үүнийг сонсоод бурхан нэгэн санаагаар өндөр дуугаар өгүүлрэн. "Оо эзэнтэй, тэнгэр газар, тэнгис болон түүн дотор бүхнийг бүтээсэн нь та билээ. Та бидний өвөг зарц Давидын хаан амар дамжуулан ариун сүнсээр айлтгах та. Яагаад харийнхан уурсаж ард олон дими зүйлс сэднэвэ? Газрын хаад ирж эзэн болон түүний Христийн эсрэг захирагчд цугларцгаав" гэсэн. "Таны тосолсон ариун зарц Есүсийн тань эсрэг Херод, Пьонти Пилат нар харийнхан болон израилчуудтай үнэхээр энэ хотод цугласан билээ. Энэ нь таны мутар ба урдаас тогтоосон шивдэр бүхэнтэнд биелэгдэхийн тулд билээ. Одоо эзэн, тэдний занл хийллийг хараач. Таны үгийг ярих зоргийг боолуудаа сойрхооч. Таны ариун зарц Есүсийн нэрээр идгэх гайхамшиг болон тэмдгүүдийг үйлдүүлэхийн тулд та мутраа сунгаач" гэв. Ийхүү залбирч байтал тэдний тулгын байсан газар дээрээ тэд бүгд ариун сүнсээр дүрч бурхны үгийг зоригтойгоор ярьцгаав. Итгэсэн олон нэг зүрх сэтгэлтэй байсан ба тэдний хинэнч өөртөө байгаагаа минийх гэлгүй, харин тэдний бүх юм нийтийнх байв. Элч нар эзэн Есүсийн амьсныг агуу хүчээр гэрчилж байсан бөгөөд тэд бүгдийн дээр мэлхэм их нэгүсэл байсан билээ. Гачигдсан хүн тэдний дунд байсангүй. Учир нь газар орон байр эзэмшигчид цөм түүнийгээ зараад худалдсан үртгийг нь авчирч элч нарын хөл тавьхад тэд хүмүүрд хэрэгцээнийх нь хэрэг хуваалдаг байлаа. Элч нарт Барнаб орчуулбал тайшрлын хүү гэж нэрлэгддэг Кипрэс гаралтай Леви овгийн Йосеф өмчилж байсан талбайгаа зараад мөнгийг нь авчирн элч нарын хүлд тавьжээ. Үйлс 5-р бүлэг. Гэтэл Анания гихчэр эхнэр Сафиртагаа хамт хөрөнгөө зарж өртгөөс нь өөртөө үлдээж үлдснийг нь элч нарын хүлд тавьжээ. Энэ тухай эхнэр нь бүрэн мэдэж байв. Харин Петр, "Анания, зүрхч нь яагаад сатаанд автаж чи газрынхаан өртгөөс нуун ариун сүнсэнд худал хэлв? Худалтаас өмнө тэр газар чинийх байсан биш үү? Зарагдсанаас хойш чиний л мэдэлд байгаагүй гэж үү? Яаж ийм үйлийг зүрхэндээ сэдвэ? Чи хүнд биш, харин бурханд худал хэллээ" гэв. Үүнийг сонсмогцсан Анания газар унаж амьсгал хураав. Үүнийг сонссон бүхний дээр үлэмжийн айдас хурав. Залуус босон түүнийг ороогоод гаргаж оршуулав. Юу басныг мдээгүй ихнэр нь 3 цаг өнгөрсний дараа хурч ирв. Петр түүнд, "Та нар газраа ийм үнээр зарсан уу? Надад хилээч" гэхэд тэр эмхтэй, "Тийм ээ, ийм өртгөөр" гэв. Петр түүнд, "Та хоёр юунд эзний сүнсийг сорхоор санаа нийлв? Харагтун нөхрийг чинь оршуулгын хөл хаалганы дэргэд байна. Тэд чамаагч бас гаргана" гэхэд эмхтэй тэр даруй түүний хөл дунж амьсгал хураав. Залуус орж ирээд түүний үхснийг үзв. Тэгэд түүнийг авч гараад нөхрийнхэн дэргэд хөдөөлүүлжээ. Чуулган даяар энэ бүхнийг сонссон бүхэндээ үлэмжийн айдас ноёлов. Элч нарын гараар ард олны дунд олон тэмдэг болон гайхамшиг үлдэгдэж байв. Тэд Соломоны гихтэг дахин бүгд санаа нэгтэй байлаа. Гадны үлдэгсэдээс хинч тэдэнтэй нийлж зүрхэлдгүй байсан ч ард олон тэднийг өндөр үлдэг байв. Эзэнд улам олон хүн итгэж эрэгтэй эмэгтэйчүүд олноороо тогтмол нэмэгдэж байлаа. Тэрч бай тухай ард олон Петрийг ирэхэд ядарч түүний сүудэр нь тэдний хинэгэн дээр дусаасаа гэж гудамжруу өвчтэй хүмүүсийг авчирн дамнуург болон дэвсгэдэй тавьдаг байлаа. Мөн Ерслийн орчмын хотуудаас олноороо өвчтөн бутар сүнсэнд баригсдгийг авчирч байв. Тэд бүгд эдгэж байлаа. Гэтэл атаархалд автсан тэргүүн дахилч түүнтэй хамсагчид тухайлбал Садукайн бүлэглийнхэн хамтдаа эсэргүүцэн босож тэднийг барьж аваад нийтийн шоронд хорив. Гэтэл шөнөөр эзний тэнгэрлэл чоронгийн хаалгуудыг онгойлгоод тэднийг гарган хэлсэн нь, "Яв, сүм дотор зогссон ард олонд энэ хүү амийн бүх үгийг яригтун" гэв. Үүнийг сонссон тэд үүрээр сүмд орж сургаал зааж эхлэв. Тэргүүн дахилч хамт багсадтайгаа ирж зөвлөл болон Израилийн бүх ахмадыг цуглуулж нөгөөдүүлийг авчруулахаар
шорон руу хүмүүс илгээжээ. Гэвч атсан цэргүүд тэднийг шоронгоос алаагүй тул иргэн гэж энэ тухайгаа мэддэв. Тэд шорон бат бөгчөөчтөө харуулууд нь хаалганы дэргэд байхыг бид харав. Харин бид онгоолгоход дотор нь хинч байсангүй. Гэв сүмийн харуулын дарга болон ахлах тахилч нар үүнийг сонсоод ихэд алмаарэн үүнээс үүдэн юу болж болох бол гэцгээ. Харин нэг нь ирж тэдэнд хараач та нарын шоронд хийсэн хүмүүс сүм дотор зогсоод ард олонд сургаал зааж байна гэв. Тэднийг хүчлэхгүйгээр авчирхаар харуулын дарга бараа болгосныхаа хамт тийш явжээ. Чулуу шидэж мэдэх ард олноос тэд айж байла. Ийм хүн нөгөө хэдийг авчирч зөвлөлийн өмнө зогсоогоод тэргүүн дахиж тэднээс ийн асуув. Энэ нэрээр сургаал заахгүй байхыг бид танарт хатуу тушаасан. Гэтэл хараач та нар Ерүсалимыг сургаалаараа булж орхиод тэр хүний цусыг бидэнд нэлзээхийг бодож байна гэв. Харин Петр болон элч нар тэдэнд бид хүнээс илүүтэйгээр бурханд дуулууртай байх ёстой. Та нар Есүсийг модон дүлгэж алсан ч түүнийг өвөг дээдсийн маань бурхан амьлуулсан билээ. Израильд гимшил ба нүглийн уучлал сойрхохын тулд бурхан түүнийг захирагч хийгээд аврагч болгон баруун гартаа өргөмжилсэн. Эдгэрийн гэрчин бид төдийгүй түүнд дуулууртай байхстад бурхны өгсөн ариун сүнс юм. Гэхдээ нүүнийг сонсон тед уурсан хэлгэнэж тэднийг алхахыг завджээ. Харин олон хүндтэй хуулийн багш Гамалиэл гэгч фарисе хүн зөвлөлийн дотор босоод тэднийг түр гаргахыг тушаав. Тэгээд зөвлөлийнхэнд хандаж Израиль ирчүүдээ энэ хүмүүст аливааг үйлдэхдээ болгоомжтой хандацгаа. Сая өвтөр түүд гэгч нэгэн гарч ирээд өөрийгөө хин нэгнэр өргөмжлөхөд түүнтэй 400 орчим ирс нэгдсэн. Харин түүнийг алгатад дагал дагсад нь бүгд тарж алга болцгоосон. Тэр хүний дараа Хуамын тоолгоо үеэр Галили Юда гэгч гарч ирж хүмүүсийг өөрийнхөө араас дагуулв. Тэр ч бас өгсөн дагал дагсад нь бүгд тарсан билээ. Одоо би танарт хэлэхэд энэ хүмүүсээс хол байцгаа. Тэднийг орхи. Учир нь энэхүү зориг үйлс хүнээс ихтэй бол нурж унах болно. Тэр бурханаас байгаа бол та нар тэднийг дээлж чадахгүй. Тэдийгүй харин ч та нар бурханы эсрэг тэмцэгчд болох ус. Гэхэд тэд зөвлгөөг нь авчээ. Тэд элч нарыг дуудаж авчин ашуурдаад Есүсийн нэрээр дахин ярихгүй байхыг тушааж тэднийг сулсав. Түүний нэрийн төлөө дарамжлагдсан завгч зохист гэж нэрлэгдсэндээ баярлалдан тэд зөвлөлөөс гарч явлаа. Тэгээд өдөр бүр сүм дотор бас айлаас айлд зааж Есүс бол Христ гэдгийг тунхлахаа ис зогсоов. Үс 6-р бүлэг. Шавнарынтай олчирсан өдрүүдэд грекүүдийн зүгээс өдөр тутмын хүнс тараалтанд тэдний бэлвсэн эмэгтэйчүүдийг хайхрахгүй байгаа талаар еврейчүүдийн эсрэг гомдол гонгоноон болжээ. Тэгэхэд 12 дагалдагчдыг дуудаж ширээнд үйлчлэхийн тулд бурхны үгийг орхигдуулах нь бидэнд зөв зүйл биш юм. Тимээс ахトゥ нар минь сүнс болон мэрэгэн ухаанаар дүүрэн нэр хүнд бүхий 7 эриг та нар дундаасаа сонго. Тэгээд энхүү үүргийг тэдэнд хариуцуул. Харин бид залбирал болон үгийн үйлчлэлээ үргэлжлүүлье гэв. Энэ сандыг хамаг олон дэмжиж итгэл ба ариун сүнсээр дүүрэн Стефан болон Филипп, Прохор, Никанор, Тимон, Пармен болон Антиохийн шин сүсгтэн Никол нарыг сонгожээ. Тэгээд тэднийг элч нарын өмнө ирүүлэхэд тэд залбирцгааж гараа тэдэн дээр тавив. Бурхны үг түгэн тархсаар Иерусалим дахь дагалдагчдын тоо үлэмж ихээр нэмэгцээр байсан бөгөөд дахиж нараас маш олноор энхүү итгэлд дуулууртай болж байла. Нэгүүлсэл болон хүчээр дүргэгцэн Стефан агуу гайхамшиг болон тэмдгүүдийг ард олны дунд үйлцээр байла. Гэтэл эрх чөлөөтнүүд гэж нэрлэгддэг синагогийн хэсэг хүмүүс болох Курэнчуд болон Александрчуд зарим Клигба Азиас эрхсэдтэй нийлж Стефантай маргалдав. Гэвч тэд түүний сүнс болон мэрэгэн ухаанаар ярьж байсныг сүрж чадсангүй. Тэгээд тэд тэр Мосе болон Бурхны эсрэг хараалын үгс яаж байхыг нь бид сонссон гэж хэлэх хэрчүүдийг нууцаар төрхлөө. Тэд ард олон ахлагчд болоод хуулийн багш нарыг хутган өмөөлж түүнд халдан түүнийг зөвлөлийн өмнө хүчээр авчирав. Тэгээд тэд хуурамч гэрч нарыг ургас гаргахад тэд энэ хүн энэ ариун газар бас хуулийн эсрэг үг яриа үл зогсоо. Назарын Есүс энэ газрыг устгана. Мосегийн бидэнд олончлуулсан ёс заншлыг өөрчлөн гэж түүний ярихыг бид сонссон гэжээ. Зөвлөлт суугч бүхний харц түүн дээр тогтоход
түүний царай тэнгэр элчийн царай л угаатал харагджээ. Үс 7 дугаар бүлэг. Тэргүүн дахилч. Энэ үнэн үү? Гэв. Тэгтэл тэр ингэж хэлв. Ахтунраа, өвгдөө намайг сонс. Бидний өвөг Авраамыг Харан нутагт суурьшхаас өмнө түүнийг Месопотамд байхад нь алдрын бурхан түүнд үзэгдэж их нутаг төрөл төрөгстөөсөө салж өөр нутаг руу яв. Чамд түүнийг харуулах болно би гэсэн. Тинхүү тэр Халдай нутгаас гарч Харраанд суурьшсан. Тэгэд эцгийг нь өөд болсны дараа бурхан түүнийг тэндээс та нарын идүүгээ суух энэ нутагт нүүлгэсэн билээ. Тэгэхдээ энд ганц алхам газрыгч түүнд өвлүүлэн өгөөгүйч түүнийг үр хөөхтгөө байхад нь хүртэл энэ нутгийг түүнд болон түүний дараа үр удамд нь өмч болгон өгөхөөр тэр амласан юм. Бурхан ийхүү айлтгатаа түүний үр удам түүний нутагт харь хүн болон боочлогдох бөгөөд 400 жил дарлагдана. Тэднийг боочлох үндэснийг би өөрөө шүүн гээд бурхан цааш нь дараа нь тэд гарч явах бөгөөд энэ газарт надад үйлчлэх болно гэжээ. Тэр түүнд хөвч хөндөх ёслолын гэрээг өгсөн. Ийхүү Авраам Исаакийг төрүүлж 8 дахь хоног дээр нь хөвчийг нь хөндөв. Исаак Яаковыг, Яаков 12 өвөг дээдсийг төрүүлв. Өвөг дээдэс Йосефт атаархан түүнийг Египтэд худалдсан хэдий ч бурхан түүнтэй хамт байж түүнийг бүх зовлон зүдүүрээс нь аварч Египтийн хаан Фароны өмнө таалал мэрэгэн ухааныг түүнд сойгчээ. Хаан түүнийг Египтийн болон бүх гэрийнхээ захирагчаар тавив. Египт болон Канаан даяар үлсэглэнд нэрвэгдэж үлэмжийн гай зовлон ирж эцэг өвөгдөд маань хоол хүнс олдхоо болжээ. Харин Египтэд үр тариа байгааг Яаков дуулаад эцэг өвөгдийг маань тийш нь анх удаа явуулав. Хоёр дахиад эрэхт нь Йосеф ахトゥ нартаа танигдсанаар Йосефийн уг гарал Фаронд мэдэгдэв. Йосеф үг илгээж эцэг Яаква бүх төрөл төрөсөд 75 хүнээ дуудуулжээ. Яаков болон бидний эцэг өвөгд Египтэд таалал төгссөн байна. Тэндээс тэднийг Шихем рүү аваачв. Шихемд Эмморийн хөвгүүдээс мөнгөн зоосоор Авраамын худалдаж авсан булшинд тэднийг тавьжээ. Харин Авраамд бурхны амласан тэр цаг хугацаа ойртох тусам Египтэд хард тэмн өсөж олширв. Энэ нь Йосефийг мэдхгүй өөр хаан Египтийг захирах хүртэл үргэлжлэв. Тэр бидний удмынхны эсрэг зайл гарган нэлгсэйг нь өхүүлэхийн тулд тэднийг хүүхэд нэлгсэй хайхыг өвөг дээдэст маань албатаж байсан. Энэ үед Мойсе төрсөн бөгөөд тэрээр бурханд үзгсэлэнт нэгэн байв. Мойсе эцгийнхээ гэрт 3 сар торинсон ажээ. Харин түүнийг хаягдсны дараа Фароны охин олж авч өөрийн хүүшигээ асран өсгөв. Мойсе Египтийн эрдэн бүхэнд боловсрж үг болон үйлсээрээ хүчтэйэр болжээ. Тэгээд тэр нас 40 хүрэхэд Израилийн хөвгүүд нутгийн ахトゥ нартаагаа уулзах бодол зүрхийг нь эзэмдэв. Тэдний нэг шудраг бусаар доромжлогдож бүгд тэр хараад түүнийг хамгаалж өнөө Египтийг цохин унган дарлагдсан хүний өшөөг авчээ. Бурхан тэдэнд түүний гараар аврал ирэхийг ахトゥ нар нь ойлгоно гэж тэр бодсон авч тэд ойлгосонгүй. Маргаашин тэр хоорондоо зодолдогч хоёртой таарав. Мойсе тэднийг эвлэрүүлэхийг хичээв. Ирчүүдээ та нар чинь ахトゥ байж юунд бие биенээ гимтэнвэ гэжээ. Гэтэл хөршөө бертэж байсан нэгэн түүнийг түлхэж хин чамааг бидний захирагч шүүгч болгосон юм бэ? Өчтөр чи Египтийг алсныхаа адил намайг алах гэе юу гэв. Энэ үгнээс болж Мойсе зүхтэн Медианы нутагт харь хүн болон амьдарч байхдаа хоёр хүүгийн эцэг болжээ. 40 жил өнгөрсний дараа Синаа уулын цөлд шатаж буй өргөний бутны дөлөнд тэнгэрлэгч түүнд үзэгдсэн байна. Үүнийг хараад Мойсе хачирхаж нэгтлэн харахаар дөхөн очтол эзний дуу гарч би бол чиний эцэг өвөг болох Авраам, Исаак, Яаковын бурхан байгаа юм гэсэнд Мойсе айдас давтан харж зүрхэлсэнгүй. Харин эзэн түүнд хөлдөг шахаага тайлхтв. Учир нь чиний зогсож буй газар бол ариун газар шороо юм. Би Египтэд дарлагдаж би өөрийн хүмүүсийг тодорхой харлаа. Тэдний гасант дууг сонсоод ард олноо чөлөөлөхөөр би бууж ирэв. Одоо яв. Би чамааг Египт рүү илгээж байна гэжээ. Хин чамааг бидний захирагч шүүгч болгосон юм бэ гэж хэлэгдэж тэдэнд гологдсон өнөөх Мойсег үүргний бутанд үзэгдсэн тэнгэр элчийн гараар захирагч бас чөлөөлөгч болгохоор бурхан илгээсэн ажгуу. Энэ хүн Египт нутаг улаан тэнгист болон
цөлд 40 жилийн турш гайхамшиг болоод тэмдгүүдийг үзүүлэн явахдаа тэднийг удирдах байсан. Чухамда Мойсе Израилийн хөвгүүдэд хандаж, "Миний адил иш үзүүлэгчийг Бурхан ахトゥ таанараас гаргаж ирнэ" гэж хэлсэн билээ. Энэ бол Синай уулан дээр өөртөө ярилцаж байсан Тэнгэрлэгч болон бидний өвөг дээдсийн хамт цөлдөх цуглаанд байсан хүн мөн. Таанарт өгөх гэж амьд үгийг тэр хүлээн авсан юм. Бидний өвөг дээд түүнд дуулууртай захирцхийг хүсээгүй агаад харин ч түүнийг үгүйс гэж зүрх сэтгэлээрээ Египт рүү буцаж иргэсэн. Тэнхүү Аарон биднийг дагуулан явах бурхтыг бидэнд бүтээж өгөөч. Учир нь Египт газраас биднийг удирдан гаргасан Мойсед юу тохиолдсныг мэдэх юм бидэнд алга гэж байлаа. Ийхүү тэр өдрүүдэд тугал хийж тэрхүү шүтээндээ тахил өргөн өөрсдийн гараар хийсэн ажилдаа баясцгааж байсан. Харин Бурхан нүур буруулж тэднийг Тэнгэрийн эрхэст үйлчлүүлэхээр тушаасан бөгөөд энэ нь иш үзүүлэгчдийн ном бичигдснээр Израилийн гэрээ сүлд таанар 40 жил надад өргөл тахилаа өргөөгүйсэн билүү. Таанар мөн Молохын асар өөрсдийнхөө Рафан бурхны од мөргөж шүтгээр хийсэн хөргүүдээ авцгаасан. Би ч бас таанарыг Вавилоны чанад руу зайлуулах болно гэсэн байдаг. Цөлд бидний өвөг дээд гэрчлэлийн асартай байв. Үдсэн загварынхаа дагуу хийх дүн гэж тэр Мойсед айлцсны дагуу энэ асар хийгдсэн байлаа. Бидний өвөг дээд асрыг хүлээн аваад Йошуагийн удирдлага дор явсан. Өөрсдийнх нь өмнөөс Бурхны зайлуулсан үндэснүүдийн нутгийг эзлэн авах үедээ тэд тэрхүү асрыг өөрсдийнхөө хамт авчиржээ. Уг асар Давидын үе хүртэл энэ газарт байлаа. Давид Бурхны өмнө таалдыг олон Яаковийн бурханд орших газар олъё гэж тэр гуйсан. Харин түүнд өргөө босгосон нь Соломон билээ. Гэсэн хэдий ч хамгийн дээд нэгэн хүний гараар хийгдсэнд оршдоггүй бөгөөд иш үзүүлэгчийн эзэн айлтгахдаа Тэнгэр болбоос миний өх сэнтий, газар болбоос миний хөлийн гişгүй. Надад зориулж та нар ямар сууц барих юм бэ? Би амрах ямар газар байна вэ? Энэ бүх зүйл миний бутраар бүтээгдэгэй гэж юу гэсэн байдаг. Зөрүүд зүрх ба чихэндээ хөвч хөндөөлээгүй та нар ариун сүнсийг үргэлж эсэргүүцдэг. Та нар эцэг өвгдийнхөө үйлцнийг л үйлддэг. Иш үзүүлэгчдээс хэнийг нь та нарын эцэг өвгд авчаагүй вэ? Тэд зөвхөн нэгний эрхийг урдаас тунхагласан хүмүүсийг алж талж байсан бол идүүгээ та нар түүнээс урагсад мөн алуурчд болцоожээ. Та нар хуулийг Тэнгэрлэгч нараар тогтоогдсон гэж хүлээн авсан атлаа түүнийгээ сахиагүй. Гэв үүнийг сонсон тэдний хорсол буцалж шүдээ хавж байна. Харин ариун сүнсээр дүүрсэн Стефан Тэнгэр өөрчлөлтөд Бурхны суу алдрыг болон Бурхны баруун тал зогсож буй Есүсийг харах түн Тэнгэр нээгдхийг болон Бурхны баруун талд зогсож байгаа хүний хүүг би харж байна гэж хэлв. Тэгтэл тэд чанга орлолтын жихээ бүлцгөөж түүн рүү зэрэг ухсгийн дайрч түүнийг хотоос чирж гаргаад түүн рүү чулуу шидэж гарав. Саул гих залуугийн хүнд гэрсэн хувцаа тавьзаа. Тэд Стефан руу чулуу шидэж байхад Стефан эзнийг дуудав. Бичин Есүс минь сүнсийг минь хүлээн аваарай гэв. Тэгээд өвдөг сүхний чанга дуугаар Эцээ энэ нүглийг нь тэлэн бүү тохооч гэж хашгарав. Ийхүү хилээд тэр нойрсов. Үс 8 дугаар бүлэг. Түүнийг алсан явдлыг Саул сайшааж байла. Тэр өдөр Иерусалим дахь чуулганы эсрэг хүчтэй хавчлага өрнөв. Элч нараас бусад нь бүгд Юудэ болон Самарын нутгуудад тархав. Стефаныг сүсгтээ ирчүүд хөдөөлүүлж түүний хойноос ихэд гашуудан уйлцгав. Харин Саул айлаас айлд орж ир эм гэлгүй баривчлан шоронд хийж чуулганыг цөлмөж байла. Тархсан хүмүүс явсан зүг бүртээ үгийг тунхаглсаар байв. Филипп Самарын хотод ирж тэдэнд Христийг тунхаглав. Хурсан олон Филиппийг үйлдэж байсан тэмдгүүдийг нь харж сонсож цаал нэгтэйгээр яриаг нь анхаарч байла. Учир нь бодол сүнстэй олноос тэдгээр нь чанга дуугаар хашгиран зайж байла. Саа өвчтэй болон ирэмдэг болон эдгэрч байв. Тэр хот үлэмж баяр баясгалантай байв. Симон гихш нэгэн ир өөрийгөө агуу нэгэн химэн хотод илб үзүүлэн самарчуудыг урд нь гаргашул байжээ. Тэд их баггүй бүгдээрээ
түүнд анхаарал хандуулж агуу хэмээгдэх энэ л бурхны хүч юм байна гэцгээдэг байж тэр удаан хугацааны турш түүнийг гайхшуурж байсан тул тэднийг анхаардаг байжээ. Харин бурхны хаанчлал болон Есүс Христийн нэрийн тухай сайн мэдээг тунхагласан Филипт итгсэн эрэгтэнч эмэгтэнч баптизм хүртэж байла. Симонч бас итгсэн бөгөөд баптизм хүртээд Филиппийг дагах болж гайхамшиг болон тэмдгүүд үлдэгдхийг хараад гайхаж хоцордог байв. Бурхны үгийг самар хүлээн авсныг Иерусалим дахь элчнэр сонсоод Петр, Йохан нарыг тэдэн рүү илгээв. Тэд ирж тэдэнд ариун сүнсийг авахуулахын төлөө залбирчээ. Учир нь тэдний хиндэж ариун сүнс хараахан буугаагүй байсан бөгөөд тэд эзэн Есүсийн нэрээр зөвхөн баптизм хүртсэн байжээ. Тэгээд тэр хоёр тэдэн дээр гараа тавьхад тэд ариун сүнсийг хүлээн авч байлаа. Эрч нарын гар тавилтаар ариун сүнс өгөгдөж бүг ажигласан Симон тэр хоёрт мөнгө авчирч энэ эрх мэдлээ бас надад өгөөч. Тэгвэл би гараа тавьсан хүн бүрийг ариун сүнстэй болгон шүү дээ. Гэвч Петр түүнд Бурхны билгийг чи мөнгөөр авч болно гэж сансан тул мөнгө чинь чамтай хамт мөхөг. Бурхны өмнө зүрх чинь зүв биш учир энэ үйлсэд чиний хэрэгч оролцооч байхгүй. Энэ цөвөө гимшиж эзэнд залбир. Зүрхний чинь хар санаа уучлагдаж болох юм. Учир нь хор шар цөвийн хүлээсэнд байгааг чинь би харж байна. Гэжээ Симон хариудна. Саяны таны хэлсэн бүхэн надад буу ухраасаа гэж миний төлөө та нар өөрсдөө эзэнд залбирч өгөөч. Гэв. Тэд чин сэтгэлээсээ эзний үгийг гэрчилж тунхаглаад Иерусалим руу буцсан бөгөөд мөн Самарын олон тосгонд сайн мэдээг тунхаглав. Харин эзний тэнгэр илч Филипт босох түн Иерусалимаас Гад руу руудаг замаар өргөш яв. Гэлээ. Энэ нь цөлийн зам. Тэрч босоод явв. Тэгтэл харах түн Этиопийн хатан хаан Кандакийн бүх сан хүмүлгийг хариуцгч Этиопийн тайган амбан Иерусалимд мөргөл үлдэхээр ирээд буцан явж байжээ. Тэр тэргэндээ сун иш үзүүлэгч Исаяг уншиж явв. Филипт сүнс тэр тэргийг гүйцэн оч гэв. Гүйн очтол өнөөх амбан иш үзүүлэгч Исаягийн намыг уншиж байх нь Филипт сонстов. Тэгээд түүнээс та уншиж байгаагаа ойлгож байна уу гэхэд тэр хин нэг нь зааж өгөхгүй бол би хэрхэн чадах билээ гэд Филиппийг тэргэндээ суухыг гуйв. Түүний уншиж байсан бичвэрийн хэсэг гэвэл тэр нэдлэгдэх хонь мэт хөдлөгдсөн бөгөөд хэрэгчийн өмнө хураг дуугүй байдаг шиг тэр амаач нэгээгүй юм. Тэр басамжлал, доромжлалд шийтгэгдсэн. Хин түүний өксаатаа хамаатай болох вэ? Учир нь түүний ам дэлхийгээс зайлуулагдсан юм. Мөнөөх тайган хүн Филипт энэ иш үзүүлэгч хиний тухай яриад байна вэ? Өөрийнхөө тухай ярьж байна уу? Аль эсвэл өөр хэн нэгний тухай ярьж байна уу? Надад хэлж өгөөч гэсэнд Филип амнэн тэрхүү бичвэрээс эхлэн Есүсийн тухай түүнд ярьж өгөв. Тэд замаар явсаар устай газар хүрч иржээ. Тайган хүн хараач ус байна. Баптизм хүртэхэд болохгүй нь юу бэлээ? Гэв Филип хэрвч бүх зүрхээрээ итгэвэл болно. Гэсэнд тэр Есүс Христ Бурхны хүү мөн гэдэгт би итгэж байна гэж хариулав. Мөнөөх тайган хүн тэргийг зогсоохын тушаа. Тэгээд тэд хоёул усруу орж Филип түүнд баптизм хүртээжээ. Тэд уснаас гарч ирэх үед эзний сүнс Филипийг авч одов. Тайган түүнийг дахин олж хараагүй хэдиж баяр баясгалантайгаар замд гарчээ. Харин Филип Азотод ирснээ мэдв. Тэр Касарид хүртлээ дайран гарсан бүх хотуудад сайн мэдээг тунхагласаар явлаа. Үс 9-р бүлэг. Эзний дагалдагчдыг алж хятна гэж Саул ааглан тэргүүн тахилчид очиж замд таарлах эрэгтэй эмэгтэй хэнийгч болов байрч хүлж Иерусалимд хүргүүлэхийн тулд Дамаскийн синагогуудад загтал илгээхийг түүнес хүсжээ. Тэр замд гарч Дамаскад ойртож байтал гэнэт түүнийг хүрээлэн тэнгэрээс гэрэл тойрон гэрэлтгэж Саул хүсэр унав. Саул, Саул чи юунд намайг хавчна вэ гэж түүнд хилэг дууг сонсоод эзэ та хин бэ гэж тэгтэл тэр чиний хавчиж буй Есүс бол би байгаа юм. Бос хот руу оч. Юу хийх ёстойг чинь чамд хэлэх бол гэв. Түүнтэй хамт байсан ирчүүд дуу сонсон боловч хэнийг ч хараагүй тул дуугүй зогсож байлаа.
цаавал газраас босов. Нүдэн нээлттэй хилнээ тэр юу ч харахгүй байла. Тэд түүний гараас нь хөтөлсөөр Дамаскт авчирав. Ийхүү тэр 3 өдөр юу ч харсангүй, юу ч идсэнгүй, юу ч уусангүй. Дамаскт Анания гихч нэгэн дагалдагч байла. Эзэн түүнд үзэгдлээ. Анания гэж айлтгад тэр үзэгтэн би энд байна эзэн гэв. Эзэн түүнд бас шулуун химэх гудамж дэх Иудагийн гэрд очиж Тарсын Саул гихчийг асуу. Үзэгтэн тэрээр яг одоо зэлбэрч Анания гихч ир орж ирээд өөрийг нь дахин хараатай болгохын тулд гараа өөр дээр нь тавихыг үзэгдэлд харж байна гэв. Гэвч Анания хариудан эзэн би түүний тухай Иерусалим дахь таны ариунтнуудад тэр хичнээн их хор хүргэснийг олноос сонссон. Тэгээд тэр энд нэрийг тань дуудсан бүхнийг хүлэх эрх мэдлийг ахлах тахилч нараас авсан юм гэв. Харин эзэн түүнд яв. Учир нь тэр бол харийнхан хаад болон Израилийн хүүгүүдийн өмнө нэрийг минь авч явахаар надад сонгогдсон сав бөгөөд миний нэрийн төлөө хэрэг цавх учиртайг би түүнд үзүүлнэ гэжээ. Анания явж гэрт орж түүн дээр гараа тавиад Саул дүү минь, эрэх замд чинь чамд үзэгдсэн эзэн Есүс чамайг хараата болгож ариун сүнсээр дүүргэхийн тулд намайг илгээв гэлээ. Тэр даруй түүний нүднээс хайрс мэт зүйл үүж тэр дахин хараата болон босож баптизм хүртэв. Тэр хоолж хүч орно. Саул Дамаскт байсан дагалдчдын хамт хэд хоног тэндээ байлаа. Тэгээд төдөлгүй тэрээ синагогуудад тэр бол Бурхны хүү мөн гэж тунхаглаж эхлэв. Түүнийг сонссон бүхэн гайхширан эн чинь Иерусалимд энэ нэрийг дуудсан болгоныг устгаж бас тэднийг хүлж ахлах тагилч нарт хүргэх зорилготой энд ирсэн биш үлүү гэтгэж байлаа. Харин Саул улам хүчийг олж Есүс бол Христ мөн гэдгийг нотлон Дамаскт амьдрагч юудэчүүдийг сандрагах болов. Түүнээс хойш олон хоног өнгөрсний дараа юудэчүүд түүнийг алхаар хуйлд цав. Гэвч хуйлдаа нь Саул дэлт болж тэд түүнийг алхахын тулд даман хаалганы дэргэд өдөр шүнгөө отож байлаа. Гэвч дагалдагчдын шөнөөр түүнийг том цагсанд суулгаж хан дагуулан болгов. Саул Иерусалимд ирж дагалдагчтай холбоотой болохыг хичээв. Харин тэд түүнийг дагалдагч гэдэгт итгээгүй тул бүгд түүнээс эмээж байлаа. Харин Барнаав түүнийг элчнээс дагуулан ирж намдаа тэр эзнийг хэрхэн харсан, эзний түүнд айлцсан болон Дамаскт Есүсийн нэрээр хэрхэн зоригтой ярьсныг нь дүрслэн хэлжээ. Ийхүү тэр тетэнтэй хамт Иерусалимд орж гарч эзний нэрээр зоригтой ярьж байлаа. Тэр грек хэлтэй юудэчүүдтэй ярилцаж маргалдахад тэд түүнийг алхахыг завджээ. Ахтунаар үүнийг сонсоод түүнийг Касаард хүргэж Тарс руу явуулав. Ийхүү бүх юудэ Галил, Самар даяар амар тайван байж чуулган босгон байгуулагдаж эзнээс имээхүй хийгээд ариун сүнсний дэмээр амьдран олсорж өссөөр байв. Нэгэн удаа Петр хаяагүй хэрэн явж Луудад амьдрагч ариунтнууд руу хурч ирэв. Тэнд тэр цаа өвчний улмаас 8 жил хэвтэж байсан Айны гихч хүнтэй тааралджээ. Петр түүнд Айны, Есүс Христ чамаа гэдгэн бос ороо янзал гэхэд Айны тэр даруй бослоо. Луда болон Шаронд амьдрагсад бүгд түүний хараад эзэн руу эргэсэн юм. Йопад Тапита грекээр очилбол Даркас гихч тагладагч байв. Тэр эмэгтэй үргэлж сайн үл өглөгөөр дүүрэн нэгэн байжээ. Яг тэр өдрүүдэд тэрээр өвчлөн үхжээ. Түүний биеийг угаагаад дээд өрөөнд тавьсан байлаа. Петрийг тэнд байгааг дуулаад дагалдагчид Лутагаас Йопа хүртэл ойрхон тул бидэнд бүү татгалзаарай, нааша ирнэ үү гэж гуйлган хоёр хүн илгээв. Петр босож тэдний хамт явж очиход түүний дээд өрөөнд оролоо. Хилвсэн эмэгтэйчүүд цөмөрөө түүний хажууд үйлэн зогсож байлаа. Өөрсөдтэй нь хамт байхдаа Даркасын хийдэг байсан цамц бусад хувцснуудыг тэд үзүүлв. Харин Петр тэднийг бүгдийг нь гаргаад өвдөг сүхрэн залбирч цогцост Табита бос гэв. Тэр нүдэнээ Петрийг хараад үндийд суулаа. Петр гараа өгч түүнийг босгоод ариунтан болон бэлвсэн эмэгтэйчүүдийг дуудаж тэдэнд түүнийг амьд сэрүүнээр даатгав. Эний явдал Йопа даяар мэдэгдэж эзэнд олноороо итгэжээ. Петр хэд хоног Йопад арсчин Симонид байлаа. Үлс 10 дугаар бүлэг.
Кайсард Корнеал гэгч нэгэн байв. Тэр Италийн химээх ангийн зуутын дарагажээ. Тэр сүсэг бишрэлтэй агаад гэр бүлээрээ бурхнаас имээдэг, олон түмэнд их өглөг өгдөг, бурханд байнга залбирдаг байжээ. Өдрийн 9-р цагийн орчим тэрээр үлэгдэл дотор бурхны тэнгэрэлч түүн рүү ирж Корнеал гэхийг тод үзв. Айдас тавцсан тэр түүн рүү харж Аа хизээ гэхэд тэнгэрэлч түүнд Залбрал болон өглөгүүд чинь бурхны өмнө өргөгдөн дурсахдаг. Одоо чи Япор руу ирчүүл явуулж Петр гэдэг Симоныг авчруул. Тэнгэс хавд гэрн байдаг арьсчин Симонид тэр байгаа. Гэв. Өөртөө ярьсан тэнгэрэлчиг явангуут гэрийн зарснараасаа хоёрыг мөн өөртөө нүргэлж хамт байдаг цэргүүдээс сүсгтэй нэгийг дуудав. Тэгэд тэдний бүгдийг тайлбарлаж Япа руу явуулжээ. Маргаашын 6-р цагийн орчимд тэдний хотод дөхөж очих үед Петр залбирахаар байшингийн дээвэр дээр гарав. Тэр өлсөж юм идэхийг хүсэж байлаа. Тэдний хоол бэлдэж байх зуур тэр хит хөөрэлд автжээ. Тэнгэр нээгдэж том бүтээлэг мэт нэгэн сав доошлсоор дөрвөн өнцгөөрөө газардахыг Петр харав. Дотор нь бүх дөрвөн хөл тамтид хевлэр явагчд болон тэнгэрийн шууд байхаж. Тэгтэл нэгэн дуу гарч түүнд Петрэ бос нэлээд ид гэв. Харин Петр Изэн яасан ч үгүй. Учир нь би хизээч бозор хийгээд цэвэр бос юм идэж байгаагүй. Гэлээ. Гэтэл мөнөөг дуу хоёртоо гарч түүнд Бурхны цэвэр болгосон юугч бозор гэж бүү нэрлэ гэв. Энэ нь 3 дахин давтагдав. Тэгээд цав тэр даруйдаа тэнгэр өөд өргөгдөн авагджээ. Үтсэн үзэгдэл нь ямар утгатай болохыг Петр ойлгож чадсан байх зур. Корнелийн илгээсэн ирчүүд Симоны гэрийг сургалсаар даман хаалганы өмнө зогсож байв. Тэгээд Петр химиг Симон тэнд байрлаж буй эсхийг дуудан асуув. Петр үзэгдлийн тухай бодож байтал сүнс түүнд Үзэх түн 3 эр чамайг хааж байна. Бос доош буугаад эргэлзэлгүй тэдэн рүү оч. Учир нь би тэднийг илгээв гэжээ. Петр тэр хүмүүс рүү очиж Үзэх түн та нарын хайж буй хүн чинь би байна. Та бүгд ямар хэрэгээр ирв? Гэхэд тэд Корнел гэгч зуутын дарга байдаг юм. Тэрээр бурхнаас имээгч зөвхт нэгэн бөгөөд Юудын ард түмэн түүний талар сайн ядаг. Таны гертэ өрж үгийг тань сонсох зааврыг тэр ариун тэнгэр элчээс авсан юм гэцгээв. Петр тэднийг орохыг урж зочлов. Маргаашин тэр босож мөнөөг хүмүүсийн хамт явхад тэдэнтэй Йопагийн ахтуусын зарим нь явжээ. Дараа өдөр тэр касард хурч ирв. Корнел төрөл садан болон дотны андуудаа дуудаж цуглуулад тэднийг хүлээж байв. Петрийг орж ирэхэд Корнел түүнийг ухтан хөлд нь унж түүнд мөргөв. Харин Петр түүнийг босгоод Бос би ч гэсэн хүн шүү дээ гэв. Ийхүү ярилцаар гэрд ороход олон хүн цугласан байлаа. Тэр тэдэнд Юуда хүний хувьд өөр үндэстэнтэй нөхөрлөх буюу тэдний гэрт зочлох нь ямар ёс бус хэрэг болохыг та нар өөрсдөө мэднэ. Гэвч ямар ч хүнийг бузар хийгээд цэвэр бус гэж нэрлэх ёсгүйг бурхан надад харууллаа. Тиймээс дуудахт чинь би түтгэлзэлгүйгээр явж ирв. Та нар намайг дуудсан учрыг асууй. Гэв. Корнел. 4 өдрийн өмнө яг өдөрт 9-р цагийн орчим би гэртээ залбирч байтал үзэгтэн тэрлсэн говцтой хүн өмнө минь зогсож Корнел чиний залбир сонсдож өглөгч нь бурханы өмнө дурсагдав. Тэгээд Петр гэгч Симоны гүрэлцэн ирээч гэж өрхөр Ипофор хүн илгээ. Тэр тэнгисийн хөөлдөх Симоны гэрт байгаа гэсэн юм. Эмээс би тань руу тэр даруй хүн явуулав. Таны ирсэн тань сайн хэрэг боллоо. Эзний танд тушаасан бүхнийг сонсохоор хэдүүгээ бид бурханы өмнө энд байцгааж байна гэжээ. Петр ам нээж Бурхан бол нүүр тал хардаггүй бөгөөд түүнээс эмээгч зүвийг үлдэгч аливаа үндэстний хүн түүнд таалагддаг гэдгийг би үннээр ойлгов. Тэр Израилийн хүүгүүдэд үг илгээн Есүс Христээр дамжуулж инх тавныг тунхаглажээ. Тэр бол бүхний эзэн. Йоханны тунхагдсан баптизмын дараагаар Галилаас эхэлж Юда даяар юу босныг та нар мэднэ. Энэ нь Бурхан хэрхэн Назарын Есүсийг ариун сүнс ба хүч чадлаар тосолсон хийгээд тэрээр диаволд дарлагдсан бүгдийг эдгэн сайныг үйлдэж явсан тухай юм. Учир нь Бурхан түүнтэй хамт байсан.
Юудэчүүдийн нутаг болон Иерусалимд түүний хийсэн бүхний гэрчлэгчд нь бид билээ. Тэд түүнийг модон дүлгэж алсан юм. Бурхан түүнийг 3 дахь өдөр нь амьлуулж бүх ард түмэнд бос. Харин Бурханаар урдан сонгогдсон гэрч нар үхэгсдээс амьсныхан дараа түүнтэй идэж ууж байсан бидэнд харуулн сойрхов. Тэр бол амьд үхсний Бурханаар томилогдсон шүүгч гэдгийг гэрчлэн ард олонд дэлгэрүүлэхийг тэр бидэнд тушаасан юм. Түүнд итгэсэн хэн боловч түүний нэрээр нүглийн уучлалыг хүлээн авдаг гэж бүх иш үзүүлэгчид түүнийг гэрчилдэг. Гэв Петр эдгээр үгсийг хэлж байх зуур үүнийг нь сонсож байсан бүхэндээ ариун сүнс байв. Харийнхан дээр бас ариун сүнсний бэлэг асгарахыг хөвч хөндүүлсэн итгэжид бол Петртэй хамт ирсэн бүх хүн хараад гайхац гажив. Учир нь тэд хилүүдээр яж Бурхныг дээдлэн байгааг сонсдог. Тэгтэл Петр ариун сүнсийг бидний адил хүлээн авсан энэ хүмүүст баптизм хүртэх уснаас хинч татгалзаж чадахгүй бизээ? Гэлээ. Тэр тэдэнд Есүс Христийн нэрээр баптизм хүртхийг тушаав. Дараа нь тэд түүнээс хэд хоног үлдхийг гуйлаа. Үйлс 11-р бүлэг. Бурхны үгийг харийнхан ч бас хүлээн авсныг элчнаар болон Юудэ даяар гахтуус сонсцоо. Петрийг Иерусалимд ирэхэд хөвч хөндүүлснүүд нь түүнтэй мэтгэлцэж, "Чи хөвч хөндүүлээгүй элчүүд рүү очиж бас тэдэнтэй хамт тооллов" гэжээ. Харин Петр тэдэнд дэс дараатай ийн тайлбарлав. Йофа хотод залбирч байхдаа би хит хөөрөлд автаж том бүтээлэг мэт савд тэнгэрээс доошлсоор дөрвөн өнцгөөрөө яг над руу буун ирэх үзэгдлийг харав. Би ажиглан харахад тэнд газрын дөрвөн хөлт амтд зэрлэг араатнууд хевлэр явагчд болон тэнгэрийн шууд байла. Мөн би Петр бос нядлаад ид гих дууг сонсов. Харин би эзэн яасан ч үгүй. Бузар хийгээ цэвэр бус зүйл миний аманд хизээч орж байсангүй гэхэд тэнгэрээс гарахдуу хоёр дохоо Бурхны цэвэр болгосныг бузар гэж бүү үз гэв. Энэ нь 3 дахин давтагдаад бүгд тэнгэр өөд буцаад өргөгцөн. Гэтэл тэр үед байсан айлын минь үүдэнд 3 хүн ирсэн нь Кайсраас над руу илгээгдэгсэд ажээ. Эргэлзэлгүй тэдэнтэй явахыг сүнс надад хэлсэн юм. Надтай хамт энэ 6 ахトゥ явсан бөгөөд бид ч тэр хүний герт очив. Тэрээр герт нь тэнгэр элчийн зогсож Йопа руу хүн илгээн Симон буюу Петрийг авчруул. Чамааг болон гэрийнхнийгч нь бүгдийг нь аврах үгийг тэр чамд ярина гэхийг хэрхэн харснаа бидэнд ярив. Намайг ярьж эхлэхэд ариун сүнс анх бидэн дээрх шиг тэдэн дээр бас буулаа. Тэгэхэд би Йохан усаар баптизм хүртээсэн бол харин та нар ариун сүнсээр баптизм хүртэх болно гэсэн эзний үгийг санав. Эзэн Есүс Христэд итгэсний дараа бидэнд өгсөний адил билгийг Бурхан тэдэнд өгч байгаа бол Бурхан цаад болох бие гихч хим билээ гэв. Тэд үүнийг сонсоод дуугүй болж Бурхныг алдаршуулна. Ам үг гэмшлиг Бурхан бас харийнхан сойлгочээ гисгэв. Стефанаас өрнсөн хавчлаган улмаас тархагсад юудэчүүдээс өөр хиндэж үгийг ялгүйгээр Фойник, Кипр мөн Антиох хүртэл явсан ажээ. Харин тэдний зарим нь буюу Кипр болон Курений хүмүүс Антиохд ирээд грекуудтэй ч ярьж эзэн Есүсийг тунхаглаж байв. Эзний мутар тэдэнтэй хамт байсан ба үе олон итгэж эзэн өөд эргэж байлаа. Тэдний тухай яриа Иерусалим дахь чуулганы сонорт хүрч тэд ч Барнабиг Антиох хүртэл явуулахаар илгээв. Тэр хурч ирээд Бурхны нэгүслийг үзэж баярлан шийдэмгийн зүрхээр эзэнд үнэнч байхыг тэдэнд ятгажээ. Барнабол сайн хүн бөгөөд итгэл ба ариун сүнсээр дүүрэн нэгэн байв. Ингээд үе олон эзэнд нэмэгдэв. Тэгээд тэр Саулыг олохоор Тарс руу явжээ. Барнаб түүнийг олж уулзаад Антиохт дагуулан ирв. Ийхүү бүтэн жилийн турш тэд чуулганд цуглаж олон хүнийг сургажээ. Дагалдагчдыг Антиохт анхудаага христийнхэн гэж нэрлэх болов. Энэ өдрүүдэд Иерусалимаас Антиохт хідэн иш үзүүлэгчд иржээ. Тэдний нэг Агаб гихч босож сүнсээр зааварчлагдан "Бүх дэлхийг хамарсан их өсөглөн болно" гэж хэлв. Энэ өсөглөн Клаудийн хаанчлалын үед болжээ. Тэгээд Юудэ цуг ахトゥ нартаа дагалдагч бүр өөр өөрсдийн хэр чадлаар тусламж илгээхээр шийдв. Түүнийг Барнаб, Саул хоёрын гараар ахлагчдад илгээжээ. Үйлс 12-р бүлэг. Энэ үед Херод хаан тэднийг хорлох зорилгоор чуулганаас заримыг нь баривчлав. Йоохны ах Яакуб тэр завчин алуулжээ.
Юудэчүүдэд энэ нь таалагдсныг ажигласан тэрээр Петрийг ч мөн баривчлахаар шийдэв. Энэ нь эсгээгүй талхны баярын өдрүүдэд болжээ. Тэгээд түүнийг баривчлан шоронд хийж дөрвөн дөрвтөөр мануулв. Дээгүүр өнгөрөх баярын дараа Петрийг ард олны өмнө гаргах бодолтой байлаа. Петрийг шоронд хорогдож байхад чуулган бурханд хандаж түүний төлөө тасралтгүй залбирч байв. Херод түүнийг гаргах гэж байсан яг тэр шүн Петр хоёр цэргийн дунд давхар гинжээр гинжлээстэй унтаж байлаа. Хаалганы өмнөх харуулуудч шоронг манж байв. Үзэгтүн эзний тэнгэр илч ирж шоронгийн өрөөнд гэрэл тацрав. Тэнгэрэлж Петрийг хажуу руу нь явран сэрэж дөргөн бас гэхэд түүний гараас гинж нь мултарч унлаа. Тэнгэрэлж түүнд бүсээ бүсэлж шахагаан уй гэхэд тэр үйлдэв. Тэгээд тэр нөмөргөө нөмөр намайг даг гэжээ. Петр гадагш гарч түүнийг дагав. Тэрээр тэнгэр илчээр үлдэгдэж буй нь бодтой гэдгийг мэдсэнгүй. Харин үзэгдэл үзэж байна гэж бодсон аж. Тэд нэг хоёр дахь харуулуудыг өнгөрөөд хот руу ордог төмөр хаалган дээр иртэл хаалга өөрөө нэгдэв. Тэд гарч явсаар нэгэн гудамж өнгөрөхөд тэнгэр илч гинт түүнийг орхин одов. Петр сэхэ орж эзэн тэнгэр илчээ илгээж намайг Херодын гараас болон Юудын ард түмний хүлээж байсан тэр бүхнээс аварчээ гэдгийг би одоо л баттай мэдлээ гэв. Инхүү ухаарсан тэр Марк гэдэг Йоханны их Мариягийн гэрт ирэв. Тэнд олуулаа цуглаад залбирч байла. Петр даамгийн хаалгыг догшоход Родиг их цаз охин чагнахаар гарч ирээд Петрийн дууг танин баярласандаа дааман хаалгаас тайлалгүй татгаж гүйн орж Петр дааман хаалган дээр байна гэж мэдэгджээ. Тэгтэл тэд түүнд чи өөрийн ухаантай байна уу гэхэд харин ч охин тийхүү ирсэн болохыг батлахад тэд тэгвэл түүний тэнгэрэлч байна гэцгээв. Харин Петр догшсоор л байла. Тэд онгойлгоод түүнийг харамгцаа гайхан сүрджээ. Гэвч Петр тэдний чимээгүй байхыг гараараа дохоод эзэн түүнийг шоронгоос хэрхэн гаргасныг ярьж энэ тухай Якуб болон Ахтуу нарт мэдэгд гээд өөр газар руу отов. Өглөө босоход Петрийн яасан тухайд сэргүүдийн дунд баггүй сандрал болжээ. Түүнийг ирээд олоогүй Херод харуулуудыг байцаагаад тэднийг цаазлахыг тушаалаа. Херод Юудэгээс касард очиж тэндэ байв. Херод тэрийнхэн болон Сидоныхон дэхэд хилгэндэг байв. Тэнтхийнхэн хааны нутгаас хоол хүнсээр хангагддаг байсан тул хааны төшмөл бластыг талдаа татаж нэгэн санаагаар түүн рүү ирж найрамдахыг гуйжээ. Тавлсан өдөр Херод Сентид хааны хуцтай залгаж тэдэнд үг хийж эхлэв. Ард олон хүний дуу биш бурхны дуу байна гэж хашгирч байлаа. Бурханд алдрыг өргөөгөөтөл түүний тэр даруй эзний тэнгэрч цогчээ. Тийхүү тэр үд хорхоод идүүлж өгөн харин эзний үг түгэн төгсөө байлаа. Барнаб Саул хоёр үйлчлэлээ дүүргээд Марк гэдэг Йоханыг дагуулан Ерслимаас буцав. Үйлс 13 дугаар бүлэг. Антиохдох чуулганд иш үзүүлэгч мөн багшнаар байв. Тэд Барнаб нэгээр гэгддэг Симеон, Курений Лук, Тетрах Херодтай хамт өсөж төрөлсөн Манаин Саул нар болов. Тэднийг эзэнт үйлчилж мацаг барьж байх үед ариун сүнс миний дуудсан үйлсэд Барнаб Саул нарыг надад тусгаарлах тун гэв. Тэгээд тэд мацаг барин залбирч тэдэн дээр гар тавиад явуулжээ. Инхүү ариун сүнсээр илгээгдсэн тэд Селиокт ирж тэндээс Кипр руу усан онгоцоор явв. Тэд Салгамист хурч очоод Юудын синагогуудад Бурхны үгийг тунхаглав. Йохан харин тэдний туслах нь байжээ. Тэд мөн Пав хүртэлх бүх арлаар явхдаа шидтэн бар Есүс гихч Юудын хуурамч иш үзүүлэгчтэй таарв. Тэр шидтэн нутгийн захирагч Серго Паул гихч ухаалаг хүний хамт байдаг ажээ. Серго Паул Бурхны үгийг сонсохоор Барнаб Саул нарыг дуудвалв. Харин нэрийг нь орчуулбал шидтэн буюу Илум тэднийг эсэргүүцэж нутгийн захирагчийг итгэлээс холдуулахыг санаархаж байла. Гэтэл Паул гэгддэг Саул ариун сүнсээр дүрж түүн дээр харцаа тогтоом. Альва зал элдв мих дүүрэн диаволын хүү хамаг зөвтийн дайсан чи эзний шулуун замыг гажуудуулхаа болохгүй юу? Үзэгтүн яг одоо эзний мотор чам дээр байна. Чи сохорч хэцэг хугацаанд нар үзэхгүй гэв. Тэр даруй харанхуй үнээр түүнийг бүчин ахууд тэр хөтлөг хүн хайн тэмтчиж байлаа. Болсон явдлыг харсан мөнөөх нутгийн захирагч эзний сургаалд гайхширан итгэжээ. Паул болон нөхдөн Пафас далаа руу гаран Памфулын Перид хүрч ирэв.
Йохан тэднээс салж Иерусалим руу буцжээ. Харин тэд Пергэс гараад Писидийн Антиохт ирж Амартын өдөр синагогт орон суув. Хууль болон иш үзүүлэгтийн намаас уншилсны дараа синагогийн ахлагчид тэдэн рүү үг илгээж Ахтүсэ та нарт олныг сургах үг байвал ярина уу гэхэд Паул бас гараараа дохин ийн хэлв. Израилийн ирчүүд ээ. Бурханаас эмээгчтэй сонсцоо. Израилийн энэ ард түмний бурхан эцэг өвгдийг маань сонгож Египт нутагт харийнх байхад нь тэднийг агуу болгосон бөгөөд өргсөн мутраараа тэр тэднийг тэндээс гаргасан. Тэр тэднийг 40 жилийн турш цөлд хүлцэн төсвөрлөв. Канааны нутагт тэр 7 үндэстнийг сөнөөгөөд газар нутгийг нь Израильчуудад өвлүүлсэн нь 450 жил бөгөөд үүний дараа тэр иш үзүүлэгч Самуэлийг илгээх хүртлээ тэдэнд шүүгчдийг өгч байв. Дараа нь тэд хаан гуйхад Бенамины овгийн Кишин хүү Саулыг бурхан тэдэнд 40 жилийн турш өгчээ. Тэгээд бурхан түүнийг зайлуулж тэдэнд Давидыг хаан болгон өгсөн. Түүний тухай тэрээр гэрчилж бүх хүслийг минь биелүүлэх зүрхний минь дагуу хүн Есүсийн хүү Давидыг би оллоо гэсэн байдаг. Бурхан амласныхаа дагуу чухамхүү энэ хүний удмаас аврагч Есүсийг Израильд авчирсан. Түүнийг эрхийн өмнө Йохан Израилийн бүх ард түмэнд гимшлийн баптисмыг тунхаглав. Йохан албаа гүйцээж байхдаа намайг хингэж та нар бодож байна вэ? Тэр чинь би биш ээ. Харин үзэгтүн миний араас ирж буй нэгний хөлөөс шахагынч тайлах зөкстэй хүн би биш гэж хэлж байсан. Ахтүсэ Абрахамын гэр бүлийн хөвгүүд ээ. Та нарын дунд буй Бурханаас эмээгчтэй энхүү авралын үг нь та бидэнд илгээгдсэн юм. Иерусалимд амьдрагсад болон тэдний захирагчид түүнийг танилгүй түүнийг ялалснаар амралтын өдөр бүр уншигддаг иш үзүүлэгчдийн дуу хоолойг гүйцэлдүүлжээ. Есүсийн амийг хөнөөх ямар ч үндэстэл олоогүй атлаа тэд Пилатаас түүнийг цаазлахыг хүссэн. Түүний тухай бичигдсэн бүгдийг тэд биелүүлээд түүнийг модноос буулган авч булшинд тавив. Харин бурхан түүнийг үхэгсдээс амьлуулсан бөгөөд тэр Галилаас Иерусалимд өөртөө хамт ирсэн хүмүүст олон хоногийн турш үзэгдсэн юм. Эдүүгээ тэдэл ард олны өмнөх түүний гэрч нар юм. Бид эцэг өвгдөд ирсэн амлалтын сайн мэдээг та нарт тунхаглаж байна. Дулал номын 2 дугаарт чи бол миний хүү би чамайг өнөөдөр төрүүлв гэж бичигдсэнчлэн Есүсийг амьлуулснаар Бурхан амлалтаа бидний хүүхдүүдэд биелүүлж өгсөн юм. Бурхан Есүсийг ялзралд буцаалгүй үхэгсдээс амьлуулв. Тэр энэ тухай би та нарт Давидын ариун найдвартай ёроолуудыг өгнө гэжээ. Иймээс дуулууд номын өөр хэсэгт тэр мөн та өөрийнхөө ариун нэгнийг ялзралд өгөхгүй гэж айлдсан юм. Давидын хувьд тэр тухайн үедээ Бурханы зорилгод үйлчилж байгаад нойрсон. Эцэг өвгдийнхөө дунд тавигдж ялзралыг үтсэн ажгүй. Харин Бурхны амьлуулсан тэр нэгэн ялзралыг ис үзв. Иймд ахтунраа та нар үүнийг мэдгтэн төвгээр дамжин гимнүглийн уучлал та нарт тунхаглагдж байна. Итгсэн хүмбэр Мойсегийн хуйлаар зөвтгөгдөж чадаагүй тэр бүхнээсээ түүгээр зөвтгөгдөх болно. Ингэхлээр иш үзүүлэгчдэр хилэгдсэн нь та нар дээр ирэхээс болгоомжил. Харагтун басамжлагч та айхцгаа мөхцгөө учир нь та нарын өдрүүдэд хэн хинэн тайлбарлсан ч та нар хизээч итгэхгүй тийм үүлийг би гүйцэлдүүлэх болно гэсэн байдаг. Гэлээ Паул Барнаб нарыг гарч явахад хүмүүс дараагийн амралтын өдөр энэ үгэ ярьж өгөхийг тэднээс хүссээр байлаа. Синагогийн хурал тарахад юудэчүүдийн болон бурхнаас эмээгч шин сүсгтнүүдийн олонх нь тэдэнтэй ярьж бурхны нэгүсэлд үргэж байхыг ятгаж байсан Паул Барнаб нарыг дагалдав. Дараагийн амлалтын өдөр тэр хотынхан бараг бүгдээрээ эзний үгийг сонсоход хурам цугласан байв. Харин хурсан олныг хараад юудэчүүд атаархлаар дүрж Паулын ярьсныг үгүйсгэсэн ба бас дормжиж байлаа. Паул Барнаб хоёр зоригтойгоор ярьж бурхны үг ихлээд таа нарт яригдах ёстой байв. Гэтэл таа нар үүнийг эсэргүүцэж өөрсдийгөө мөнх хамиг авах зохисгүй гэж үзэж байгаагаас хойш үзэгтэн бид харийнхан руу эргэв. Учир нь
эзэн бидэнд ийхүү тушаасан. Би чамайг харийнханд гэрэл болгон тавьсан. Чи дэлхийн хязгаар хүртэл авралыг авчирнаа. Гэв. Үүнийг сонсон харийнхан баярлалтаж, эзний үгийг алдаршуулн дээдэлж, мөнх амийг ахвар сонгогдсон бүхэн итгэцгээв. Эзний үг нутаг даяар түгж байлаа. Харин юудэчүүд, нэр хүнд бүхий сүсгтэн эмгтээчүүд болон хотын тэргүүлэгчдийн хатхан Паул Барнаб хоёрын эсрэг хавчлагыг өдөөн төрхөрч тэднийг нутгаасаа хөөн гаргав. Гэвч тэд хөлийнхөө тоосыг тэдний эсрэг сэгсрээд Иконим руу явжээ. Дагалдагчид баяр баясгал ариун сүнсээр дүүрэн байлаа. Үлс 14-р бүлэг. Иконимд тэд юудэчүүдийн синагогт цугтаа орж тийхүү ярсэнд юудэчүүд ч грекүүд ч үе олноороо итгэцгээв. Харин үл итгэгч юудэчүүд харийнхны бодол санааг өмөлж тэднийг ахдүүсийн эсрэг төрхөж байлаа. Хиймээс тэд эзэн найдан зоригтой ярьж тэнд нилээд хугацаагаар байжээ. Эзэн тэдний гараар дамжуулан гайхамшиг тэмдгүүдийг сойрхож түүний нэгүслийн үгийг гэрчилж байлаа. Гэвч хотынхан хуваагдаж нэг хэсэг нь юудэчүүдийн нөгөө хэсэг нь элч нарын талд оров. Харийнхан болон юудэчүүд захирагчдийнхээ хамт тэднийг дормжлон чулуу шидэх гэж оролцсонд тэд үүнийг мэдээд Луканы хотод Лустер дээр болон тэр хавийн нутаг руу зогтов. Тэд тэнд сайн мэдээг тунхагласаар байв. Лустерт төрөлхийн хүлэн мдээгүй хизээч явж үзээгүй нэгэн хүн сууж байлаа. Паулын ярихыг тэр сонсож байв. Паул дүүн дээр харцаа тогтоогоод түүнд итгэрэг итгэл байгааг харж чангаар хөл дээрээ цэг зогс гэхэд тэр өсрөн босоод хүч хэв. Паулын үйлсэн зүйлийг харсан олон дууга өндөрсөн Лукаон хилээр Бурхад хүний дүрээр биднэрүү бүүн иржээ гэцгээж байлаа. Тэд Барнабыг Зевс Паул үг дамжуулагч байсан тул Хермес гэж нэрлэв. Хотын гадна байдаг Зевсийн дууны тахилч нь бүх цэцгийн хэлхээг дааман хаалганд авчирч ард олны хамт тахил өргөх гэв. Харин ич Паул Барнаб нар үнийг сонсоод хувцаа хүү татаад ард олон руу яарчлан гарч очоод ашигран ирчүүд ээ та нар юунд ингэнэ вэ? Бид та нартай адил жирийн хүмүүс шүү дээ. Та нарыг энэ дими хоосон зүйлө орхиж тэнгэр газар тэнгис хийгээд тэдгээрт оршигч бүхнийг бүтээсэн амьд бурхан өөд эргээсэ гэсэндэ бид та нарт сайн мэдээг тунхаглаж байгаа юм. Өнгөрөхч үедэд тэр бүх үндэстнүүдэд өөр өөрсдийнхөө замаар явахыг нь зөвшөөрсөн. Тэр та нарт сайныг үлдэн тэнгэрээс хур бороо үр жимстэй улирлыг хайрлаж зүрхийг чинь хоол хүнс баяр баяслаар цатхан өөрийгөө гэрчгүүгээр орхиогүй шүү дээ гэв. Ийхүү ярьсан чи өөрсдөд энэ тахил өргөх гэсэн олныг тэд арайч маа хоргож байлаа. Гэвч Антиох болон Икономаас ирсэн юудэчүүд ард олныг талдаа татаж Паул руу чулуу шидэцгээв. Тэгээд түүнийг үгсэн гэж бодоод тэд хотоос гарган хайжээ. Харин дагалдагчид түүнийг тойрон зогсож байтал Паул босож хот руу оров. Маргааш нь тэр Барнабтай хамт Дерб руу явжээ. Тэр хотод тэд сайн мэдээг тунхаглан олон хүнийг дагалдагч болгоод Лустер, Икониум болон Антиох руу буцахдаа дагалдагчдын сэтгэлийг хүчирхэгжүүлж итгэлдээ байн байгараа гэж урамшуулан бид олон зовлон туулж байж Бурхны хаанчлалд орох ёстой гэлээ. Тэд чуулган бүр дагалдагчдыг томилж мацаг өрн залбирч тэднийг өөрсдийнх нь итгэсэн эзэнд тушаав. Ингээд тэд Писидийг дайран Памфулд ирцгээв. Тэд Пергид үгийг тунгаглаад Атал руу явж гүйцээсэн ажлынхан төлөө Бурхны нэгүсэл өгөгдөж байсан Антиох руу тэндээсээ усан онгоцоор гарав. Тэд хурч ирээд чуулганыг төглөөж Бурхан өөрсдөө үйлдсэн бүхнийг болон итгэлийн үүдийг харийнханд нээснийг тайлгнаж дагалдчдын хамт баггүй хугацаагаар байв. Үйлс 15-р бүлэг. Юудэгээс ирсэн хэсэг хүмүүс Мосегийн ёс заншлаар хөвч хөндүүлэхгүй бол та нар аврагдаж чадахгүй гэж ахтунаас сургажээ. Паул Барнаб хоёр тэдэнтэй зөрчилдөж баггүй маргаан болов. Паул Барнаб нарыг хідэн хүний хам Иерусалим дах элч нар ахлагчид руу энэ асуудлаар явуулахар тогтцов. Ийхүү чуулганаар илгээгдсэн тэд Фойник Самариар орохдоо харийнхан эзэнд иргэсэн тухай ярьж бүх ахтунаас үлэмж баяр баясгал авчирв. Тэдний Иерусалимд ирэхэд чуулган элч нар ба ахлагчид хүлээн авлаа.
бурхны өөрсдөө хамт үйлцсэн болгоныг тэд тайлгнжээ. Гэтэл фарисеучуудын бүлэглэлээс итгэсэн хэсэг хүмүүс босож тэд хөвч хөндүүлэн Мосегийн хуулийг сахид тэднийг зааварчилсан чухал гэцгээв. Энэ асуудлыг хилэлцгээр элчнэр болон ахлагчид хамтдаа цуглав. Ихэд маргалдсны эцэст Петр босож тэдэнд ахトゥунара харийнханд сайн мэдээний үгийг хэлж итгүүлэхийн тулд бурхан эртнээс намайг таа нарын дундаас сонгосныг таа нар мэдэж байгаа. Зүрхийг мэдгч бурхан бидэнд өгсөн шигэ тэдэнд ч мөн ариун сүнсийг өгч гэрчилсэн бөгөөд зүрхийг нь тэр итгэлээр цэвэрлэж бид болоод тэднийг ялгаагүй билээ. Эцгүүдийн маань болон бидний үүрч чадаагүй буулгыг таа нар дагалдагчдын хүзүнд тохож бурханыг юун цорно вэ? Харин бид эзэн Есүсийн нэгүслээр аврагдсандаа итгэдэг бөгөөд тэд ч өөрсдгүй билээ гэв. Цугласан олон бүгд чимээгүй байцгааж байлаа. Харийнхны дунд өөрсдөө дамжуулан бурхан ямар гайхамшиг ба тэмдгүүдийг үйлсэн тухай Паул, Барнаб хоёрын ярихыг тэд сонсож байлаа. Тэр хоёрыг ярьж дуусны дараа Яаков ахトゥнэр минь намайг сонсоцгоо. Бурхан өөрийнхөө нэрийн төлөөх ард түмнийг харийнхнаас авахар анх хэрхэн тэднийг эргэж тойрсон тухай Симон хэллээ. Үүнтэй иш үзүүлэгчдийн үгсч нийцдэг. Энэ тухай ингэж бичжээ. Үүний дараа би эргэж ирээд Давидын нурсан асрыг дахин босгоно. Дурангийг нь би дахин босгож сэргэн. Энэ нь миний нэрээр дуудагдсан бүх харийнхан болон үлдгэсэд эзнийг ирж хайхын тулд билээ гэж эдгэрийг өнөртнөөс мэддэг эзэн айлдаж байна гэж. Тиймээс миний санаа бол харийнхан дундаас бурхан өд эргэж буй хүмүүсийг дарамтлахгүй байх нь дээр юм. Харин бид тэдэнд шүтэнээр бузарлагдсан зүйлс, садар самун, боомлогдсон зүйл болон цуснаас цэрлж явахыг бичий. Учир нь амралтын өдөр бүр синагогуудад Мосе уншигддаг тул эрт үеэс эхлэн хот болгонд түүнийг тунхаглагчт нь байдаг гэв. Тэгээд элчнэр ахлагчид болон бүхэл чуулганы ханд ахトゥусын дунд тэргүүлэгч ирчүүд болох Барсаб хэмээх Юда, Силас нарыг өөрсдийнх нь дотоорсоо сонгож, Паул, Барнаб хоёрын хам Антиох руу илгээх нь зүйтэй санагдав. Тэднэр энхүү бичгийг илгээв. Элчнэр ахлагчид болох ахトゥунараас Антиох, Сири, Килк дах харийнхны ахトゥунарт мэд хүргэе. Бид тэдэнд даалгаагүй байтал биднээс очсон зарим нь үгээрээ таа нарыг самууруулж сэтгэлийгч нь үүмрүүлснийг сонссон тул бид санаа нэгдэн ахトゥунарыг дундаасаа сонгож бидний хайрт Паул, Барнаб нарын хамт таа нар руу илгээх нь зүйтэй санагдав. Тэд бол бидний эзэн Есүс Христийн нэрийн төлөө амиа зориулсан хүмүүс билээ. Тиймээс бид Юда, Силас нарыг явууллаа. Тэд бас мөнөөх зүйлийн талаар ярих болно. Учир нь ариун сүнс болон бидэнд эдгээр зайлшгүй зүйлсээс өөр илүү ачааг таанарт үл тоох нь зүйтэй хэмээн санагдаж байна. Энэ нь шүтээнд өргсөн юмс, цус, боомлогдсон зүйлс болон садар самуунаас хол байхтун. Хэрв эдгээрээс өөртөө хамгаалбал болохын дэр баяртай. Илгээгдсэн тэд Антиохт хүрч итгэгч олныг цуглуулж загтлыг гардуулав. Загтлыг уншаад тэд урамшуулсанд нь баярлцав. Юда, Силас хоёр иш үзүүлэгч учраас ахトゥ нарыг арван үгээр хүчрхэгжүүлжээ. Тэнд тэд хэсэг хугацаанд байсны дараа ахトゥ нараар үдүүлэн өөрсдийг нь илгээгсэд руугаа амар амгалан буцлаа. Харин Силасын хувьд тэнд үлдэх нь зүйтэй санагджээ. Паул, Барнаб хоёр Антиохт төлдөж усад нөхтийн хамтаар эзний үгийг тунхаглан зааж байлаа. Хэдэн өдрийн дараа Паул эзний үгийг тунхагсан хот бүрийн ахトゥ нар дээр буцаж очин тэд ямар шүүхэн байгааг нь мэдээ гэж Барнабт хэлв. Марк гэдэг Йоохныг өөрсдийнхөө хамт авч явахыг Барнаб хүсжээ. Памфул биднийг орхиж бидэнтэй үйлсийн төлөө хамт яваагүй түүнийг авч явах хэрэггүй гэж Паул шийдв. Хурд санал зөрөлдсөний улмаас тэд бибинээсээ салж Барнаб Маркийг дагуулан Киприйг зорин усан онгоцоор явжээ. Харин Паул Силасыг сонгож хөдлөв. Ахトゥ нар Паулыг эзний нэгүсэлд даатгав. Тэрээр Сир болон Клипээр дайрч чуулганыудыг хүчрхэгжүүлж явлаа. Үйлс 16 дугаар бүлэг. Тэр мөн Дэрв болон Лустар тэрв.
үзэг түн. Тэнд нэгэн итгэгч Юудэ эмэгтэй хүү Тимот гэж дагалдагч байсан бөгөөд эцэг нь грек хүн ажээ. Лустер болон Икониумын ахтус ам сайтай байв. Паул түүнтэй хамт аялахыг хүсв. Гэхдээ Тимотын эцэг нь грек хүн гэдгийг нутгийн Юудэчүүд андахгүй тул түүнд хөвч хөндөж хамтдаа явжээ. Тэд хотуудаар дайж өнгөрөхдөө элчнаар болон ахлагчдын Иерусалимд гаргасан айлдварыг сахин баримтлахыг тэдэнд дамжуулав. Чуулганууд итгэлээр бэхжиж өдөр бүр итгэгчдийн тоо нэмэгцээр байна. Аазад үг тунгалахыг ариун сүнс хоригсон тул тэд Фрууг болон Галатийн нутгаар дайран өнгөрч Мусиад ирээд Битуун руу явахаар завдан байтал Есүсийн сүнс зөвшөөрсөн. Тэд Мусиаг өнгөрөөд Троид ирэв. Шүнэн Паулд үзэгдлэр Македон хүн гарч ирээд Македонд ирж бидэнд туслаач гэж гуйсан ажээ. Үзэгдэл үзмэгцээ тэрээр Мурхам тэдэнд сайн мэдээг тунхаглал гэж дуудлаа гэж дүгнээд тэр даруй бид Македон руу явхаар болов. Тэгээд бид Троигоос усан онгоцоор гарч Саматракт шууд ирээд маргаас нь Неаполт хүрч тэндээсээ Македон дүүргийн тэргүүлэх хот болох Харат хот Филиппойд очив. Бид тэр хотод хэд хоног байлаа. Амралтын өдөр бид хотын голдон хаалганы гаднах гол руу очив. Тэнд залбирлын газар байгаа болов уу гэж бид бодсон юм. Тэгээд сууцгааж цугсан эмгтээчүүдтэй ярилцав. Туайтер хотоос ирсэн нийл ягаан бүс даавуу худалдаалдаг бурханд мөргөгч Лудиа гэгч нэгэн эмгтээ тэднийг сонсож байлаа. Эзэн тэр эмгтээний зүрхийг нээснээр Паулын ярьж буй зүйлсийг анхааруулжээ. Тэрээр гэрийнхнийхээ хамт баптизм хүртсний дараа та нар намайг эзэнд итгэмжтгэж үзэж байгаа бол манад ирж байгаач гэж ятгахснаар биднийг дийлв. Биднийг залбирлын газар руу явж байхад мэрэг төлөгчийн сүнстэй нэгэн шивгчин таарлаа. Хэр шивгчин мэрэг төлгөөр эзэндээ их ашиг авчирдаг ажээ. Тэрээр Паул болон биднийг дагаж энэ хүмүүс бол хамгийн дээд бурхны зарцнар бөгөөд та нарт авралын замыг тунхаглаж байна гэж хашгирч гарлаа. Тэр эмэгтэй олон өдрийн турш ингэсээр байлаа. Үүнд ихэд төвөгшөөсөн Паул эргэж сүнсэнд түүнээс гарахыг Есүс Христийн нэрээр би чамд тушааж байна гэхэд мөнөөх сүнс тэр дороо зайлжээ. Харин түүний эзэд орлого олох найдвар нь өнгөрснийг хараад Паул Силас нарыг барьж уламж зээлдэр эрх баригчдын өмнө чир цавчран тэргүүн захирагчд руу аваачиж энэ Юда хүмүүс манай хотыг үүмүүлж ромчууд бидний хувьд хүлээн авч сахихад ёсонд нийцэхгүй ёс заншлыг тунхаглаж байна гэв. Хурсан олонч тэдний эсрэг босчээ. Тэргүүн захирагчид тэдний хувцсыг хүү датаад цаваагаар занчихыг тушаалаа. Ийхүү зодож занчаад тэднийг шоронд хийж сайтар манхыг хуйгт тушаав. Тушаал авсан хуйг тэднийг дотоод гиндэнд хийж хөлийг нь дөнгөлөв. Гэвч Паул Силас хоёр шүн дүндийн үйл залбирч бурханд магтуу дуулж байгаа коригдлууд сонсцоож байлаа. Тэгтэл гинэд шоронгийн суурийг дөргиосон хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нээгдэн хүмүүрийн гав дөнгөн мултарч унжээ. Хуйг нойрноосоо сэрээд шоронгийн хаалганууд нээлттэй байхыг харангуйтаа хоригдлуудыг оргожээ гэж бодоод өөрийгөө илдээр түрж алахыг завдтал Паул чангаар өөрийгөө бүү хорл бид бүгд энд байна гэж хашгирсанд тэр бамбар авчир гэд үсрэн орж ирв. Тэгээд Паул Силас хоёрын өмнө чичсэн сөхрөв. Тэр тэднийг гаргах зуураа. Ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэв. Тэд эзэн Есүст итгэх түн чи болон гэрийнхэн чинь аврагдана гэлээ. Тэд мөнөө хүнд болон гэртэнд байсан бүгдэд эзний үгийг ярьжээ. Хуйг шүнийн цагаар тэднийг гарган шархыг нь угаагаад тэр даруй өөрөө болон бүх гэрийнхэн нь баптизм хүртэв. Тэнхүү тэр тэднийг гэртэ авчран дайлж гэр бүлээрээ бурханд итгэсэндээ хөөрөн баярлж байлаа. Өглөө болоход тэргүүн захирагчид цагдаа нарыг илгээн өнөө хүмүүсийг суулт гэж хэлүүлжээ. Хуйг энэ үгсийг Паулд дамжуулж тэргүүн захирагч нар таа нарыг суулт гэж хэлүүллээ. Одоо гарч амар тайван явдаа гэхэд харин Паул тэдэнд тэд Ромын иргэд биднийг шүүхгүйгээр олны өмнө жанчиж шоронд хийсэн. Одоо болохоор биднийг нууцаар хөөж байна уу? Үгүй шүү. Тэд өөртөө ирж биднийг гаргаг гэв. Цагдаа нар тэргүүн захирагчдад энэ үгсийг илтгэхэд Ромын иргэд гэдгийг сонсоод тэд айцгав. Ийхүү тэд ирцгээж тэднийг тавьсруулаад гаргаж
хотоос гарч явахгүй гов. Тэр хоёр шоронгоос гарч Лудагийн дэрэд ахトゥу нартаагаа уулзаж урам зориг оруулаад явлаа. Үйлс 17 дугаар бүлэг. Тэд Амфипол, Аполлоник дайрч Тесалоник хотод хурч ирэв. Тэнд Юдэчүүдийн синагог байдаг байв. Паул заншилснаараа тэдэн рүү очиж, гурван амралтын өдөр тэдэнд бичвэрээс ухуулв. Христ зовж, дараа нь хөксөдөөс амьлах ёстой байсныг тайлбарлан нотлоод, "Миний та нарт яриад байгаа тэр Есүс бол Христчүүд ээ" гэжээ. Тэдний зарим нь буюу Бурханаас имэгч үе олон грекүүд, бас хэсэг язгууртан эмэгтэйчүүд итгэцгээж, Паул Силас нартай нийлв. Гэвч Юдэчүүд атархан гудамжны хэсэг балмад хэрцгий хүмүүсийг олж бөөгнүүлээд хотыг өөмөж эхлэв. Ингээд тэднийг олны өмнө гаргахаар хайж Исааны гэрт иржээ. Тэднийг олоогтвол Исааныг бусад ахトゥун нарын хамт хотын эрх баригчдын өмнө чирэн авчирч хашгиралдан дэлхийг өөмсөн эд бас ийшээ ирлээ. Ийсэн тэднийг хүлээн авсан байна. Тэд бүгдээрээ Цайзрын зарлигыг эсэргүүцэж Есүс нэртэй өөр хаан байна гэдэг гисгэн. Үүнийг сонсон хотын эрх баригчид хийгээд цугсан олныг тед өдөн хатхав. Эрх баригчид Исон болон бусдаас нь баталгаа гаргуулсан авч тэднийг суллав. Ахтус шөнөөр Паул Силас нарыг Берой руу тэр даруй явуулжээ. Тэнд очоод тед Юдэчүүдийн синагогт орв. Харин тентхийнхэн Тесалоникийнхнийг бодвол уужим сэтгэлтэй байсан бөгөөд тед үгийг дуртаяа хүлээн авч эдгээр нь үнэн эсхийг бичвэрээс өдөр бүр нэгтлэн үзэж байлаа. Тэднээс олонх нь мөн грекийн хэсэг нэр хүнд бүхий ирчүүд, эмгтээчүүд итгэв. Гэтэл Тесалоникийн юудэчүүд бурхны үгийг Паул Бероид тунгаглаж байгааг мэдээд тэнд ирж ард олныг үдэн хатгаж өөмөлөв. Харин ахトゥунаар тэр даруй Паулыг тэнгэс хүртэл явуулв. Силас, Тимот хоёр тэндээ үлджээ. Паулыг гаргаж өгөхдөө түүнийг Афин хүртэл хүргэж өгөөд Силас, Тимот нарыг түүн рүү аль болох даруй явуулах тушаал аваад буцлаа. Иймхүү Паул тэднийг Афинд хүлээж байх зуураа шүтээнээр дүүрэн тэр хотыг харахтаа сүнсэн зэвүүцэж байв. Тэрээр синагогт юудэчүүд болон Бурханаас эмээгчдтэй хилэлцэн мөн өдөр бүр гудамж зээлтэр уулцсан бүртээ ярилцаж байлаа. Эпикур, Стоикийн гүн ухааныудын зарим нь түүнтэй мэтгэлцв. Зарим нь "Энэ цорогт юу хэлэх гээд байгаа юм бол?" гэж байхад нөгөө нь "Энэ хүн харийн бурхтыг номлогч бололтой" гэтгэ. Учир нь тэрээр Есүсийг болон амиллыг тунхаглаж байжээ. Тэд түүнийг барьж Арепакт авчираад "Чиний тунхаглаж буй шин сургаал юу гэж болохыг бид мэдэж болов. Учир нь чи чихэнд маань нэг л хачи юм сонордуулав. Тимээс эн чинь юу болохыг бид мэдмээр байна" гэжээ. Афинчууд цөмөөрөө бас тэнд буй гадаадынхан шин зүйл сонсох ярихад л цагаа зарцуулдаг байжээ. Паул Арепагийн дунд зогсож ийхүү хэлв. "Афины ирчүүд ээ, та нар аль бүхнэрээ их шүтлэгтэй юм гэдгийг би харж ажиглалаа. Учир нь гэвэл би та нарын шүтдэг зүйлсийг нэг нэгэнгүү ажиглан явахдаа эс танигдсан бурханд гэсэн бичигтэй дахлын ширээг олж харсан юм. Ингэхлээр та нарын мэдхгүй атлаа шүтэн биширдэг зүйлийг ч би та нарт тунхаглаж байна. Ертөнц хийгээд түүнд орших бүхнийг бүтээсэн Бурхан бол Тэнгэр газрын эзэн мөн учраас гараар бүтээсэн сүмд оршдоггүй юм. Тэр өөрөө амьсгал хийгээд хамаг юмсыг бүгдд өгдөг учраас ямар нэгэн юмар дутагдсан мэт хүний гарыг тэр өөртөө үлчтүүлэхгүй. Бурхан газрын цэвжээр амьдруулахаар нэгнээс хүмүүн төрлөктний үндэстэн бүрийг бүтээж товлсон цаг хугацаа болон тэдний нутаглах хил хязгаарыг тогтоосон нь хүн Бурханыг ирж хайж түүнд хүрч түүнийг олоосой гэсэндэ билээ. Тэр бид бүхний хинээсэн ч холгүй байдаг билээ. Танай зарим яруу найрагчдын бид бас түүний ур удам гэж хэлсэнчлэн бид түүний дотор амьдарч хөдлөж оршин тогтнодог. Бурхны ур удам атлаа бид бурхан чанарыг хүний сэтэл урлагийн тусгалыг тээгч алт мөнгө эсвэл чулуун дүрстэй адилтхан бодох ёсгүй. Иймээс ч өөрийг нь ис харсан балар үеийг Бурхан харалгүй өнгрөөсөө харин идүүгээ хаа сайгүй хүн бүхэн гимшиг ёстойг хүмүүст тэрээр тушааж байна. Өөрийнхөө томилсон нэгэн хүнээр дамжуулж ертөнцийг шударгаар шүүх өдрөө тэр тогтоосон агаад түүнийг үхэстэй самлиуснаар үүнийг бүгдд нотолсон ажгүй гэв.
Үхэгсэдийн амьдлын тухай сонсоод зарим нь доогсоход зарим нь бид танаас энэ талаар дахин сонсомоор байна. Гэцгээж байлаа. Ингээд Паул тэдний дундаас гарч явв. Хэдэн хүн итгэж түүнтэй нэгдсэний дотор Арепагийн гишүүнд Янус Дамар гэдэг эмэгтэй болон бас өөр хід тэдэнтэй хамт байлаа. Үс 18 дугаар бүлэг. Дараа нь тэр Афиныг орхин Коринт руу очив. Тэр тэнд Фонтос гаралтай Акул гихч нэгэн юудэй хүнтэй тааралджээ. Бүх юудэйчүүдийг Ромоос гаргасан Клаудийн залгаас болж тэр хүн ихнэр Прискилагийнхаа хамт сайхан Италиас ирсэн ажээ. Тэгээд Паул тэднийд очив. Мөн өөхөр адилхан ажилдаа байсан тул Паул тэднийд үлдэж хамт ажиллах болов. Тэд майхан хийдэг байжээ. Амралтын өдөр бүр тэр синагогт юудэйчүүд грекүүдийг ятхан үнэмшүүлэхээр ярилцдаг байв. Харин Силас Тимот нарыг Македоноос ирэхэд Паул сүнсэнд эзэмдүүлж Есүс бол Христ мөн гэдгийг юудэйчүүдэд гэрчилж байлаа. Тэд түүнийг эсэргүүцэж дормжлоход Паул хувцаа сэгсрэн тэдэнд "Та нарын цус толгой дээр чинь бүг би цэвэр үүнээс хойш би харийнхан руу очино" гэв. Тэр тэндээс явж синагогийн залгаа гэрнэ байдаг Бурхнаас имэгч Юстин Тит нэртэй нэгний гэрт очив. Синагогийн тэргүүн Крисп бүх гэрийнхнийхээ хамт эзэнт итгэж бас Коринтынхан үгийг сонсоод олноороо итгэж баптизм хүртцгээж байлаа. Эзэн шүнэн Паулд үзэгдлээр дамжуулан "Бүүэ, харин ял. Бүү дуугүй бэ. Учир нь би чамтай хамт байна. Хинч чамайг хорлохоор гар хүрэхгүй. Учир нь миний хүмүүс энэ хотод олон бий" гэв. Тэр тэдний донд Бурхны үгийг зааж жил 6 сар амьдрав. Гэвч Галионыг ахан нутгийн захирагч байхад нь юудэчүүд санаа нийлэн Паулын эсэг босож түүнийг шүүх судалд авчирч "Энэ хүн Бурханд мөрөг гэж хүмүүсийг хуулийн эсрэг ятгахж байна" гэв. Паулыг амныг гэтэл Галион юудэчүүдэд "Хэрэв энэ нь гэмт хэрэг эсвэл хорт явдал байсан бол юудэчүүдээ гомдлооч нь хүлээж авах үндэслэл надад бүрэн байхсан. Гэтэл үгс нэрс болон танаа хуулийн тухай асуудал байгаа аваас өөрсдөө түүнийг мэдтгвэ. Эдгээр хэргийг шүүх хүсэл надад алга" гэв. Тинхүү тэр тэднийг шүүх асуудлаас хөөжээ. Тэд бүгд синагогийн ахлагч Состениг байж аваад шүүхийн өмнө зодсон боловч Галион үүнийг огт тоосонгүй. Паул олон өдөр тэнд байгаад ахトゥ нартаа салах ёс гүйцэтгэхэд усан онгоцонд суун сэрийг зарив. Прискила Акул хоёр түүнтэй хамт байв. Кенкред байхдаа Паул ам өчгөөсөө болж үсээ ахуулжээ. Тэд Эфест ирв. Паул нөхдөө тэнд үлдээгээд өөрөө синагогт очиж юудэчүүдтэй харилцан ярилцжээ. Тэд түүнийг удаан хугацаагаар байхыг гуйсан боловч тэр зөвшөөрсөнгүй. Харин тэдэнтэй салах ёс гүйцэтгэхдээ "Хэрэг Бурхан хүсвэл би дахин танар руу эргэж ирнэ" гэв. Тинхүү Эфесээс усан онгоцоор явжээ. Тэр Касард буугаад явж чуулганыхаа амар мэндийг ацуучгаад Антиох руу явв. Тэнд хэсэг хугацаагаар байж байгаа замд гарч Галатийн нутаг болон Фругийг дараалан туулж гарахтаа бүх дагалдагчдыг хүчрхийлв. Александраас гаралтай үгэнд цэцэн бичвэрт гарамгай Апол гихч Юудэ Эфест хүрч ирв. Апол бол эзний замаар сургагдсан нэгэн бөгөөд гагцгүй Йоохны баптизмыг мэддэг байсан ч гад цогтой сүнсээр Есүсийн тухай үнэн зөв ярьж сургадаг байв. Синагогт тэр зоригтой ярьж эхлэв. Харин Прискила Акул нар түүнийг сонсоод авч гарын түүнд Бурхны замыг нарийн тайлбарлаж өгөв. Тэр ахаагаар явах гэж хүснийг нь ахトゥ нар хөхүүлэн дэмжиж түүнийг хүлээн авахыг дагалдагчдад хүсэн бичиглэв. Тэр хурч ирээд нэгүүлсээр итгэлцдэд үлэмж тусалжээ. Учир нь Есүс бол Христ мөн гэдгийг бичвэрүүдээр Апол нотолж юудэчүүдийг олны өмнө хүчтэй нцааж байлаа. Үс 19 дугаар бүлэг. Аполлиг Коринтед байх үед Паул дээд нутгуудаар явсаар Эфест ирээд хэсэг дагалдагчдыг олж уулзав. Тэгээд тэдэнд "Та нар итгэхдээ ариун сүнсийг хүлээн авсан уу?" гэхэд тэд түүнд "Үгүй, ариун сүнс байдгийг бид юр сонсоогүй юм байна" гэв. Тэр "Тэгвэл та нар ямар баптизм хүртсэн юм бэ?" гэхэд тэд "Йоханы баптизмик" гэж Паул
миний араас ирж буй нэгэн болох Есүст итгэх түн гэж хэлэн Йохан гэмчлийн баптизм хүртэж байсан. Гэв. Үүнийг сонсоод тэд эзэн Есүсийн нэрээр баптизм хүртэцгээв. Иймхүү Паул тэдэн дээр гараа тавьхад Ариун Сүнс тэдэн дээр ирж тэд хилээр ярьж Есүс үзүүлжээ. Тэд бүгд 12 орчим хүн байв. Тэрээр синагогт орж 3 сарын турш зоригтой ярин Бурхны хаанчлалын тухай сургамжлан ятгалаа. Харин зарим зөрүүдэн эсэргүүцэж цугласан олны өмнө энхүү замыг муучиж байв. Тэр тэднийг орхиж нагалцгийг тусгаарлаад Турааны сургууль дээр өдөр бүр сургамжлах болжээ. Ингэсээр Аазад суурьсан бүх юудэ грекуд 2 жил өнгөрөхөд Есний үгийг сонсцоожээ. Паулын гараар Бурхан Ерөб усын гайхамшгуудыг үйлдэж байлаа. Түүний альчуур бүсийг нь хүртэл биеэс нь салган авч яваад өвчтөнд хүрэхэд өвчнө нь нэдгэж ёрийн сүнснүүд зайлж байв. Гэвч мөн шившлиг хийдэг тэнүүлчин юудэчүүдийн зарим нь ёрийн сүнстэй хүмүүст Паулын тунгагдаг Есүсээр та нарыг би хөөж байна гэж эзэн Есүсийн нэрийг ашиглахыг завджээ. Юудэн ахлах тахилч Сикугийн 7 хүүгүн үүнийг үлдэж байв. Ёрийн сүнс тетэнд би Есүс их танин Паул их чимэтэн харин тамар хэл юм бэ гэв. Тэгтэл ёрийн сүнстэй мөнөөх хүн тетэн рүү ухсгийн дайрч мөнөөх хэдих хүч төрөмгилж дийлв. Нөгөө хэдэж гинтэж шархтан тэр байраас үтгэн шалтан гараад зүгтв. Энэ явдал Эфест амьдардаг бүх юудэ грекуудэд дуулдахад тэд бүгд айц тавтв. Эзэн Есүсийн нэр алдаршиж байла. Итгэгцдийн олонх нь ирж үйл хэрэгээ хүлэн зөвшөөрч илчлэв. Эдшид үлддэг байсны ихэнх нь номнуудаа авчран овоолж олны өмнө шатааж тэдгээр номын үнийг тэд тооцоолоход 50,000 мөнгөн доос болжээ. Ийн эзний үг үлэмж хүчтэйгээр тархан бэгцсээр байла. Энэ бүхэн дуусны дараа Паул Македон Ахааг дайрч Иерусалим руу явъя гэж сүнсээр шийдэн тэнд хэсэг байгаад би Ромд очих ёстой гэв. Тэр өөрт нь тусалж байсан Тимот Эраст хоёрыг Македон руу илгээж өөрөө Аазад төр саатав. Энэ үед замаас болж баггүй өмнө гарчээ. Мөнгөний дархан Деметр гихч хүн Артемисийн мөнгөн сүмийг урдлаж урчуудад баггүй орлого авчирдаг байв. Деметр дархчуудыг цуглуулад тэдэнд хүмүүсээ бидний сайн сайхан байдал энэ ажлаас хамаард гих та нар мэднэ. Энэ Паул гихч гараар хийгдсэн бурхад биш гэж Эфес төтөв бараг бүх Аазад ухуулж олныг эргүүлснийг та нар харж сонсож байгаа. Үүнд бидний дарах муу нэрдээ болох аюул байгаа төдийгүй бас их охин тэнгэр Артемисийн сүм юмын чинээ тоогдлгүй Аз болон дэлхийн шүтдэг охин тэнгэрийн сүр чавхлан буурх аюул байна гэж үүнийг сонсоод тэд хилэгнэн уурлаж Эфесийн Артемис бол агуу гэдэл хашгирч гарав. Хот өмнө самуунд автаж Паултай хансан Македоноос ирсэн Гай Аристарх нарын хүмүүс санаа нийлэн чирсээр бөөнөрөө жүжигийн хүрээлэн дайрам орж ирэв. Паул цуглагчдын дунд орохыг хүссэн хэдий ч дагалдагчид түүнийг явуулсангүй. Мөн Паулын анд болох Азийн хэсэг захирагчид хүн илгээн түүнийг жүжигийн хүрээлэнд очихгүй байхыг ятгав. Цугларсан олон будилж самуурсан байсан тул нэг хэсэг нь нэг зүйл хашгирч байхад нөгөө хэсэг нь онцоо зүйл хашгирч байлаа. Тэдний олонх нь юуны төлөө цугласнаач мэдэхгүй байлаа. Тэгтэл юудэчүүд Александрыг олны өмнө урагш гаргахад хүмүүс чимээгэ намдахыг Александр гараараа дохоод олон төмний өмнө өөрсдийгөө өмгөөлхийг хүсжээ. Гэтэл хүмүүс түүнийг юудэ гэдгийг таниад бүгд нэгэн дуугаар Эфесийн Артемис бол агуу химээн бараг 2 цагийн турш хашгиралдав. Хотын захирагч хурсан олныг тайвшруулад Эфесчүүдээ тэнгэрээс унсан дүр агуу Артемисийн сүмийн сахиулсан нь Эфес хот мөн гэдгийг мэдгүй хэн байгаа юм бэ? Иймээс энэ нь нэгэнт маргашгүй тул та нар гомо юм үйлдэлгүй тайван байх хэрэгтэй. Та нарын авчирсан энэ хүмүүс сүмэгч сүлмөөгөө охин тэнгэрийг маань доромжлоогүй юм байна. Тиймээс хэрв Деметр болон урсчууд нь хэн нэгний эсрэг гомдолтой байгаа бол шүү хуралдаж болноо. Мөн нутгийн захирагч ч байна. Тэд гомдлоо авчирцгээг. Хэрв үүнээс өөр асуудал та нарт байгаа бол түүнийг ч нь хуулийн дагуу хурлаар шийдвэрлэнэ.
Өнөөдрийн явдалтай холбоотой үүмэн самуун дэгдээснийхээ төлөө бид буруутгагдах аюулт ороод байна. Учир нь үүнд үнэхээр шалтгаан байхгүй бөгөөд энхүү инх замраагүй цуглааныг бид тайлбарлаж чадахгүй. Ингэж хэлээд тэр цуглааныг тараасан аж. Үс 20 дугаар бүлэг. Үүмэн намжсны дараа Паул дагалдагчдыг дуудаж цуглуулан тэднийг синхрүүлж салах ёс гүйцэтгээд Македоныг зөрин явлаа. Тэр тэдгээр нутгаар дамжин өнгөрөхдөө хүмүүсийг ятхан сургасаар грэгт хурч ирээд 3 сар болов. Түүнийг Сэр рүү усан онгоцоор явах гэж байтал юудэчүү түүний эсэг хөвөлдөж байсан тул тэр Македонаар дамжиж буцхаар шийдэв. Түүнийг Бероин Пиринхүү Сопатер, Тесалоникийн Аристарх, Секунд болон Дербийн Гай, Тимот болон Азийн Тухик, Трофим нар дагалдаж явв. Тэд төрүүлэн яваад биднийг Троид хүлээж байлаа. Бид эцгээгүй талхны баярын өдрүүдийн дараа Филиппогоос тэнгисээр 5 өдрийн дотор Троид тэднээр ирж, тэнд бид 7 хоног байв. 7 хоногийн эхний өдөр талх хуваахаар хамтдаа төглөх үед Паул маргаашнд явхаар шийдэн тэдэнтэй ярилцсан шүн дунд болтол яриагаа үргэлжлүүлжээ. Бидний цугс нь дээд өрөөнд олон дэлгүүр байлаа. Тэнд юутуух гэгч нэгэн залуу Паулыг ярьж байхад цонхны давцсан дээр сун гүн нойронд автав. Тэрээр нойрондоо дийлдэн 3 давхраа сунчихв. Очиход өгсөн байлаа. Харин Паул буун гэж түүнийг тэврэн хилтээд "Бүү сандар, тэр амьд байна" гэлээ. Тэгээд дээш гарч талх хуваан идэж хүмүүстэй ярилцаар үүр цайлгав. Дараа нь замд гарлаа. Залуу хүү амьд байгаад тэдний санаа ихэд амарчээ. Харин бид усан онгоцоор Аас руу төрүүлэн очиж тэндээс Паулыг усан онгоцондоо авах санаатай байв. Учир нь тэр үүнийг ингэж зохицуулан өөрөө тийшээ явган явж очих санаатай байлаа. Тэр бидэнтэй Аас дуулцахад нь бид түүнийг усан онгоцондоо авч Митулен дэрв. Тэндээс бид усан онгоцоор маргааш нь Хёсийн эсрэг талд хүрч дараа өдөр нь Самост хүрч удаах өдөр нь Милетэд ирэв. Паул боломжтой бол Пенткостын өдөр Иерусалимд байх гэж яарч байсан тул Азад цаг алдахгүй үүднээс Эфесийг өнгөрч явхаар болжээ. Тэр Милетэс Эфес рүү хүн илгээн чуулганы ахлагчдыг дуудалав. Тэднийг ирэхэд тэр Азад хөл тавьсан анхны өдрөөсөө эхлэн та нартай бүхий л хугацааны турш ямар байсныг минь та нар мэднэ. Би эзэнт даруй зам болон нулимстайгаар юудэчүүдийн далдуур хувилдааны улмаас надад тохиолдсон сорилт дунд үйлчилж байсан. Та нар тустай гэсэн болгоныг огоороогүй ба нийтэд ч болон айлаас айлд сургаж бурхны өмнөх гэмшил бидний эзэн Есүс Христэд итгэх тухай юудэчүүд болон грекүүдэд гэрчилсэн. Үд түгэ идүүгээ би Иерусалим руу сүнсэнд эзэмдүүлэн явж байхтаач надад тэнд юу тохиолдохыг мэдэхгүй зөвхөн гинж болон зовлон намайг хот бүрд хүлээж байгаа гэдгийг ариун сүнс надад гэрчилдэг. Гэвч би бурхны нэгүслийн сайн мэдээг гэрчилж эзэн Есүсээс хүлээн авсан үүрэг албаа гүйцээхийн тулд өөрийн амийг юм чинэ бодолгүй явж ирсэн. Харин одоо үзэгтэн дунд чинь явж хаанчлалыг тунхаглаж явсан миний царайг та бүгд дахин харахгүйг би мэднэ. Тиймээс би бүх хүний цусны буруугүй гэдгээ та нарт энэ өдөр гэрчлэх байна. Учир нь би бурхны бүхий л төлөвлөгөөг та нарт мэдүүлэхээс зайлсхийлсэн нь үгүй билээ. Бурхан өөрийн цусаар өөртөө өмчилж авсан бурхны чуулганыг хариулуулахаар ариун сүнс та нарыг харгалзагч болгосон бөгөөд та нар өөртөө болон бүх сүрэгт анхаарал тавь. Намайг явсны дараагаар сүргийг үл өршөөх догшин чоннууд та нарын дунд орно гэдгийгч би мэдэж байна. Та нарын дундаас ч дагалдагчдыг өөртөө татах хажууд зүйлсийг заах хүмүүс гарч ирнэ. Иймээс 3 жилийн турш өдөр шүнгүй хүмбрийг нүдмэс онгон тасралтгүй сэхрүүлж байсныг минь санам дурсаж сэрэмжтэй байх тун. Идүүгээ та нарыг босгон ариусгагдсан бүхний дунд өв өгөх чадалтай бурханд ба түүний нэгвслийн үгэнд би та нарыг даатгаж байна. Хэний ч мөнгө эсвэл алт хувцас хунарт би шунхаараагүй. Миний болон надтай хамт байгсны хэрэгцээний төлөө энэ гар минь үйлчилж байсныг та нар өөртөө мэдэж байгаа. Ингэж шаргу хөдлөмөрлөж байж л дороо нэгэндээ тус болох ёстойг би та нарт бүх талаар үзүүлсэн.
мөн эзэн Есүсийн айлтсан авхаасаа өгөх нь илүү ёроолтой гэсэн үгийг санагтун. Ингээд хэлв. Тэр үүнийг хилээд тэдний хамт өвдөг сүгдэн залбирв. Бүгд чангаар уйлдан Паулыг хүзүүдэн дахин дахин үнсэцгээв. Ялангуяа түүний царайг дахин харахгүй гэсэн үгэнд нь тэд үнгэлцаасан байв. Тэгээд Паулыг усан онгоц хүртэл дагалдав. Үйлс 21-р бүлэг. Бид тэднээс салж хөвсөөр шууд Кост ирж дараа өдөр нь Род руу тэндээсээ Батарт очив. Бид Фойник явах усан онгоц олд суугаад явв. Бидэнд Киприйн бараа харагдлаа. Тэр арлыг зүүн талдаа орхин бид Сэр руу хөвсөөр Тирт газардлаа. Юу гэвэл усан онгоц ачаагаа тэнд буулгах ёстой байлаа. Шав нарыг олж бид тэнд 7 хоног байлаа. Сүнсээр тэд хэлэхдээ Иерусалимд хүл тавихгүй байхыг Паул сануулв. Хоног маань дуусч бид ч явцгаахад тэд бүгд эхнэр хүүхдүүдийнхээ хамт хотоос гартал дагцхав. Тэгээд бид иргдээр өвдөг сүгдэн залбирцгаасны дараа бие биентэйгээ салах ёс гүйцэтгэн усан онгоцон цуухад тэд ч гэр өөдөө буцлаа. Аялал маань өндөрлөж тэрээс Бетломэд иж ахトゥ нартай минь намраа мэдэлцсний хойно тэдний хамт нэг хонлоо. Маргааш нь бид явж касарт хурж ирээд мөнөөх 7-гийн 1 болох сайн мэдээ тунгаглагч Филиппийн гэрд очиж түүнтэй байцгаав. Тэр хүн иш үзүүлэгч 4 онгон охинтой байв. Биднийг тэнд хит хоног байх үеэр Юудэгээс Агаб гихч нэгэн иш үзүүлэгч ирэв. Тэр бидэн дээр орж ирснээ Паулын бүсийг авч хөл гараан хүлээд Ариун сүнс надад Ерслэм дэх юудэчүүд энэ бүсний хэсэг ийм хүлээд харийнхны гарт тушаана гэж айлдж байна гэв. Үүнийг сонсоод бид болон нутгийн хүмүүс Ерүсалим руу явахгүй байхыг түүнээс хойв. Тэгтэл Паул юунд та нар ойж зүрхийг минь өвтгөнвэ? Би эзэн Есүсийн нэрийн төлөө хүлээх нь байтугай Ерүсалимд өгөхд ч бэлэн байна гэлээ. Тэр нэгэнд ятгалгад автахгүй тул бид эзний хүслээр болтугай гэд дуугүй болцхов. Энэ өдрүүдийн дараа бид явхад бэлэн болж Ерүсалимд явлаа. Бидэнтэй хамт Касар хотын дагалдагчдын зарим нь явсан бөгөөд бидний гертний дагалдагч Киприйн Манасонид буудлуулахар хүргэж өгөв. Иинхүү Ерүсалимд ирэхэд ахトゥнаар биднийг баяртайгаар хүлээн авлаа. Дараа өдөр нь Паул бидний хамт Якуинд очиход бүх ахлагчид ирсэн байлаа. Амар мэндэ мэдлцээд харийнхны дунд үйлчлэлээр нь дамжуулан Бурхан юу үйлснийг тэрээр нэг нэгээр нь ярив. Үүнийг сонсоод тэд Бурханыг алдаршуулв. Тэгээд түүнд "Ах минь, Юудэчүүдийн дунд итгсэн хүмүүс хичнээн олон мянга байгаа боловч тэд мөнөөхөл хуйлд зүтгэдэг бөгөөд тэд таны тухай таныг харийнхан дундах Юудэчүүдэд Мосег умартхийг сургаж хүүхдүүддээ хөвч хөндөх ёслол үйлдэлгүй мөн ёс соншлаа битгий дагаж сургаж байна" гэж ярьж байсан. Тэгэхээр яах вэ? Мэдээж тэд таны ирснийг заавал сонсно. Тиймээс бидний хэлэх зүйлийг та хийдгүй. Бидэнд ам өчиг өгсөн 4 ир бий. Тэднийг аваад тэдний хамт өөрийгөө цэвэршүүл. Тэдний үсээ ахуулах төлбөрийг нь та төлө. Тэгвэл бүгд таны тухай сонссон ор үндэсгүй зүйл. Харин та өөрөө хуулийг сахин дагдаг гэдгийг мэдэх болно. Харин итгэсэн харийнхны тухайд гэвэл тэд шүтээнд өргсөн юмс, цус, боомлогдсон зүйл болон садар самуунаас зайлсхийх ёстой гэж бид тогтон тэдэнд бичсэн билээ гэв. Ингээд Паул мөнөөх хүмүүсийг авч маргааш нь тэдний хамт өөрийгөө цэвэршүүлээд сүмд орж хизээ цэвэршилтийн өдрөд дуусах болон тэгээд хүн тус бүрийн төлөө тахил өргөхөө мэдгдэв. Тэгээд бараг 7 хоног өнгөрч байтал Азаас ирсэн юудэчүүд түүнийг сүнд байхыг хараад цугласан бүгдийг өөмөлж түүнийг барьж аваад "Израилийн ирчүүдээ бидэн туслаарай. Газар сайгүй манай арт түмэн хөөл бас энэ газрын эсрэг сургадаг хүн чинь энэ байна. Түүнээс гадна тэр грекүүдийг сүмд оруулж энэ ариун газрыг бозорлсон" гэж хашгирав. Учир нь тэд урд нь Эфесийн харьяат Трофимик түүнтэй хамт хотод байхыг нь хараад Паул түүнийг сүмд авчирсан гэж бодсооч. Хот бүхэлдээ хөдөж арт түмэн цуглан Паулыг барьж аваад сүмээс чирч гаргахад тэр даруй хаалганууд хаагдсан байлаа. Тэд түүнийг алахыг завдан байх үед Иерусалим хот тэр чигээрээ үмэн самуунд автсан гэсэн мэдээ Ромын ангийн мянгатын даргад хүрв.
Тэрээр тэр даруй цэргүүд зуутын дарга нарыг авч тэднэр рүү гүйн очив. Хүмүүс мянгатын даргаыг болон цэргүүдийг харамгцаа Паулыг занчгаа болов. Мянгатын дарга ирээд Паулыг барьж авч давхар гинжилхийг тушааж түүний хэн болох мөн юу үлдснийг нь байцаажээ. Гэвч хурсан олны дундаас зарим нэг зүйлийг зарим нь ондоо кашгаралдахад жухамдаа юу болсныг үүмэнээс олж мэдэж чадаагүй учраас тэр түүнийг хуаран даваачихыг тушаалаа. Паулыг шатан дээр гарч ирэхэд олны шахцалдааны улмаас цэргүүд түүнийг үргэж явахд хүрчээ. Учир нь ард олон араас нь дагсаар "Түүнийг таньдаа!" гэж хашгирч байлаа. Паул хуарн руу орох гэж байхдаа мянгатын даргад "Би танд үгэлж болох уу?" гэхэд тэр "Та гэрээ хэл мэддэг юм уу? Тэгвэл та саяхан өөмөө дэглэгээд 40,000 алан гэдэгчтэйг сөлтөөш дагуулан явсан Египтгэн биш байх нэ?" гэв. Харин Паул "Би Киликийн нөлөө бүхий хот Тарсын иргэн Юдэ хүн. Намайг арц түмэнтэй ярилцахыг зөвшөөрөөч. Би танаас гуйж байна" гэж түүнийг зөвшөөрөхөд Паул шатан дээр зогсон гараа өргөхөд цугласан олон чимээгүй болов. Тэгээд тэдэнд Паул еврей хэлээр ингэж хэллээ. Үлс 22 дугаар бүлэг. Ахтунра, эцгүүд та нарын өмнө өчих өмгөөллийг минь сонсооч гэв. Тэр тэдэнд хандсан үгээ еврейгээр ярьж эхлэхийг сонссог хүмүүс бүрч чимээгүй болов. Паул цааш нь "Би Киликийн Тарс хотод төрсөн юудэ хүн. Харин энэ хотод өсөж Гимлээлийн хөлд эцэг өвгдийн хуулийн чандлал дагуу сурч өнөөдөр та бүгд ямар байгаач тань л Бурхны төлөө зүтгэгч болсон билээ. Би энхүү замд үхлийн хавчлаг үзүүлэн эр эмгүй хүлж шоронд хийж байсан. Тэргүүн тахилч болон ахлагчдын бүх зөвлөл үүнийг гэрчлэнэ. Би тэднээс ахトゥ нарт хүргэх загтал аваад Дамаскт очиж тэнд байсан хүмүүсийг барьвчилж Иерусалимд шидэхээр явж байлаа. Үдийн алдад би Дамаскт өгөж байтал Тэнгэрээс гинт хурц гэрэл затарч намайг хүрээлэн авахд би газар унсан. Тэгтэл "Саула, Саула, чи юунд намайг хавчинавэ?" гихтүү сонсогдлоо. "Эзэн, та хин бэ?" гэсэнд тэр надад "Чиний хавчиж буй Назарын Есүс бол би байгаа юм" гэлээ. Надтай хамт байсан хүмүүс тэр гэрлийг харсан. Харин надтай ярьж байсан нэгний дууг ойлгоогүй ажээ. Тэгээд би "Эзэн, би юу хийх вэ?" гэв. Эзэн надад "Бос, Дамаск руу яв. Юу хийх ёстойг чинь бүгдийг тэнд чамд хэлж өгнө" гэв. Гэвч мөнөөх гэрлийн хурцаас болж би юу ч гарч чадахгүй болсон тул надтай байсан хүмүүсээр хөтлүүлэн Дамаскт очсон. Тэнтхийн юудэчүүдийн дотор нэр хүндтэй хуулийн дагуу сүсэгт Анания гихч нэгэн ир над руу ирж дүхэн зогсоод "Саул, дүүми, хараатай болготон" гэхэд би тэр даруй хараа орж түүнийг харлаа. Тэр надад "Өвөг дээдсийн маань бурхан хүслээ мэдүүлж зөвхт нэгнийг харуулан мөн амнаасаа гарах дууг сонсохын тулд чамайг томилжээ. Учир нь чи үдсэн сонсноо бүх гүнд гэрчлэх түүний гэрч болно. Одоо чи юунд цаатан вэ? Бос, түүний нэрийг дуудаж баптизм хүрт нүглээ угаач хай" гэв. Ийхүү би Иерусалимд буцаж ирээд сүмд залбирч байтал хид хөөрөлд автаж би түүнийг харсан ба тэр надад "Түргэл, миний тухай гэрчлэлийг чинь тэд хүлээж авахгүй учраас Иерусалимээс шалавхан гар" гэж айлдав. Тэгтэн би "Эзэн, танд итгэгчдийг би синагог бүрд жанчиж шоронд хийж байсныг тэд мэднэ. Мөн таны гэрч Стефаны цус урсаж байхад би дэрэгдэн зогсож сайшаан амиг нь хөнөөгчдийн хувцсыг харж байсан" гэхэд тэр надад "Яв, би чамайг харийнхан руу алс хол илгээнэ" гэж айлдсан гэв. Тэд энэ үг хүртэл түүнийг сонсож байлаа. Тэгснээ дууга өндөрсгөн "Энэ митийг газрын хөрснөөс арчихай. Тэр амт байх ёсгүй" гэж хашгиралдав. Тинхүү тэд хашгиралданга хувцаа хүү татаж агаад шороотоос босгон байтал мянгатын дараг түүнийг хоорон даваачхыг тушааж яагаад тэд түүн рүү ийм хашгиралцсны үчийг олохын тулд түүнийг дашуурдан байцаа гэв. Тэд түүнийг тэлж хүлэх үед Паул тэнд байсан зуутын даргад "Ромын иргэнийг шүүхгүйгээр ташуурдах нь таны хувьд хуульд нийцэх үү?" гэхэд зуутын дарга үүнийг сонсоод мянгатын дарга руу очиж түүнд "Энэ хүн чинь Ромын иргэн юм байна шүү дээ, яах вэ?"
гэж илтгэв. Тэгтэл мянгатын дарга Паул руу ирээд "Чи Ромын иргэн юм уу?" надад хэлээж гисэнд тэр "Тийм ээ" гэлээ. Мянгатын дарга "Би энэ хүү иргэний эрхийг хүмүүгээр олж авсан" гэхэд Паул "Харин би төрөхтөл иргэн байсан" гэв. Тэгэхэд түүнийг байцаах гэж байсан хүмүүс тэр даруй зайлан явлаа. Паулыг Ромын иргэн гэдгийг мэдээд түүний хүлэндээ мянгатын дарга айл. Тэгээд маргааш нь юудэчүүд түүнийг юунд буруутгаж буйг тодорхой мэдхийг хүсэж түүнийг суллаад ахлах тахилч нар болоод бүх зөвлөлийг цуглахыг тушаан Паулыг авчирч тэдний өмнө зогсоожээ. Үйлс 23 дугаар бүлэг. Паул зөвлөлийг анхааралтай харан "Ахтуун ра, энэ өдрийг хүртэл би бурхны өмнө сайн мөс чанартай амьдрч ирлээ" гэв. Нэгтэл тэргүүн тахилч Анания дэрэгдэн зогсогцдод амыг нь алгад гэж тушаав. Тэгтэн Паул түүнд "Цагаанаар будагдсан хан чамайг бурхан цохиндоо. Чи намайг хуулийн дагуу шүүх гэж сууж буй атлаа. Намайг жанчхийг тушаасараа хуулийг зөрчиж байгаа хэрэг биш үү?" гэхэд тэнд байгсад "Бурхны тэргүүн тахилчийг чи доромжлно уу?" гэлээ. Паул "Ахтунра, би түүнийг тэргүүн тахилч гэж мэдсэнгүй. Ард түмнийхөө удирдагчийг бүү муул" гэж бичигдсэн байдаг гэв. Тэгээд Паул нэг хэсгийн садукайчууд нөгөө нь фарисеучуд болохыг ажиглаад зөвлөлд "Ахтунра, би бол фарисеин хүү, фарисе. Би найдвар болон үхэгстээс амьлах амьдлын төлөө шүүгдэж байна" гэж хашгирав. Үүнийг хэлэнгүүт фарисеучуд садукайчуудын хооронд маргаан дэгдэж хамаг олон хуваагдав. Садукайчууд амлилч, тэнгэр илчч, сүнсч байхгүй гэж ярьдаг байхад харин фарисеучуд энэ бүхнийг хүлээн зөвшөөрдөг ажгүй. Их шуугаан дэгдэж фарисей талын хуулийн багш нар босож ширүүн маргалдан "Энэ хүнд ямар ч буруу алга. Сүнс эсвэл тэнгэр илч түүнтэй ярьсан бол яах вэ?" гэцгээ. Маргаан ширүүсэж ихэлсэнд тэд Паулыг тасчихгүй гэж мянгатын дарга гайхдаа тэдний дунд орж түүнийг салгаж аваад хооронд аваачихыг цэргүүддээ тушаав. Гэтэл дараах шөнө нь эзэн Паулын дэргэд зогсон "Зоригтой байх тун. Учир нь чи намайг Иерусалимд яаж гэрчилсний адил Ромд ч мөн гэрчлэх ёстой юм" гэжээ. Маргааш нь юудэчүүд хуйвалдан Паулыг хөнөөтөл юу ч идэж уухгүй гэж андгаалав. Энэ хуйвалдаанд 40-с илүү хүн оролцжээ. Тэд ахлах тахилч нар болон ахлагчид руу очиж "Бид Паулыг хөнөөхөөс нааш юу ч амсахгүй байхаар андгаалцгаав. Тиймээс та бүгд зөвлөлтөд хамтарч хэргийг нь нарийн авч үзэх гэж байгаа мэтээр мянгатын даргад хэл хүргэж өөрсд дээрээ Паулыг авчруул. Харин бид ойртож ирэхээс өмнө түүнийг алхад бэлэн байна" гэцгээв. Хуйвалдааныг мэдсэн Паулын ихчийнхүү хуваарнд ирж Паулд мэдэгджээ. Паул зуутын дарга нараас нёгийг нь дуудаж "Энэ залуу мянгатын даргад хэдэг юмтай тул хүргэж өгнө" гэв. Тэр түүнийг мянгатын дарга руу дагуулж ирээд "Хоригдл Паул намайг дуудаж, энэ залуу танд хэлэх зүйл байгаа тул танд хүргэж өхийг гуйсан юм" гэжээ. Мянгатын дарга түүнийг гараас нь хөтлөн зайдуу аваачаад "Чи надад юу хэлэх гээв?" гэж хөвчлэн асуув. Тэр "Итэчүүд Паулын хэргийг илүү наривчлан хэрэлцэх гэж байгаа мэт түүнийг маргааш зөвлөлд аваачих хүсэлтийг танд хэлэхээр зөвшөлджээ. Паулыг алхаас нааш юу ч идэж уухгүй гэж андгаалсан 40-с илүүхэн түүнийг отож байгаа тул тэднийг битгий сонсооч. Тэд одоо бэлэн бөгөөд таны зөвшөөрлийг л хүлээж байна" гэв. Мянгатын дарга мөнөөх залууг явуулахдаа "Энэ тухай надад мэдгдсэнээ хэнд ч бүү хэл" гэж захижээ. Тэгээд зуутын хоёр даргаыг дуудаж "Кайсер руу илгээх 200 зэрэг, 70 морьтон бас 200 жадчанг шөнийн 3 дугаар цаг гэхэд бэлэн болго" гэв. Мөн тэд Паулыг зогсч Филикт эсминд хүрэх унлагын морьтыг гаргав. Тэгээд тэрээр ийм агуулга бүхий загтал бичив. "Клауд Люси, эрхэн хүндэт захигч Филик таны амрыг ирж мэдчлээ. Энэ хүнийг юудэчүүд барьж аваад алах гэж байхад би Ромын иргэн болохыг нь мэдсэн тул би цэрэгэ дагуулан очиж түүнийг аварсан юм. Чухам яагаад түүнийг буруутгах вэг тодорхой мэдхийн тул энэ хүнийг би тэдний зөвлөд аваачсан. Тэгээд буруутгална. Тэдний хуулийн маргаантай асуудалд
холбогдсныг олж мэдв. Харин өөхөх эсвэл шорон дурх ямарч ял түүнд байхгүй юм байна. Энэ хүнийг хорлох хувилдаан бэлтгэж байгааг мэдээд түүнийг даруй тань руу явуулав. Мөн буруутгагчд нь түүний эсрэг мэдүүлгээ таны өмнө ярих гэж тушаав. Баяртай. Гэж ийхүү тушаал ёсоор цэргүүд Паулыг шинээр авч явж Антипатерт авчирлаа. Маргаашин тэд морин цэргүүдийг түүнтэй хамт явуулахар үлдээгээд хуарандаа буцсааж. Тэд касард ирж захирагчид захтлыг гардуулан Паулыг түүний өмнө авчирав. Захирагч захтлыг уншиж аль нутгийнх болохыг Паулаас давлаад Киликийнх гэдгийг нь мэдэнгүүтээ буруутгагчдгч нь ирэхээр чамайг сонсъё гэд түүний Херодын ордонд хянж байхыг тушааж. Үс 24-р бүлэг. 5 өдрийн дараа тэргүүн тахилж Анания зарим ахлагчид болон Тертул гихч өмгөөлөгчийн хамтаар ирж Паулын эсрэг захирагчид гомдол мэдүүлв. Паулыг дуудан ирүүлсний дараа Тертул яллаж захирагчид хандан ийн хэлв. Таны ачаар бид амар амгалан байж таны холч ухаан энэ ард түмэнд их өөрчлөлтийг авчирсанд бид хаанч гисэн бүх талаараа маш талархан хүлэн зөвшөөрдөг шүү. Эрхэм хүндэт Дилик минь. Гэвч таныг чилээхийг үл хүсэж бидний төр саатан сонсхийг танаас хичээнгүлэн гуй. Энэ хүн дэлхийн даяар бүх юудэчүүдийн дунд жинхэн тахал адлуумын дигдэгч бөгөөд назарын бүлэглэлийн толгойлогч болохыг бид олж мэдсэн юм. Сүмийг бузарлах оролдлого хийхэд нь бид түүнийг барьвчилсан. Бид түүнийг өөрсдийнхөө хуулийн дагуу шүүхийг хүссэн юм. Гэтэл мянгатын дарга Луси дайран ирж түүнийг бидний гараас хүчээр булан авч түүнийг буруутгагчдыг таны өмнө оч гэж тушаасан. Та өөрөө энэ бүхний талаар түүнийг шалгаж үзээд бид түүнийг юугаар буруутгаж байгааг мэдэж чадна. Ингээд юудэчүүд үнэхээр тийм шүү гэж дэмжицгээв. Захирч Паулыг яр гэж тогсонд тэр та олон жилийн турш энэ үндэснийг шүүж байгааг би мэднэ. Тиймээс би урам зоригтойгоор өөрийгөө өмгөөлөх болно. Би Иерусалимд мөрөгхөөр ирснээс хойш 12-оос илүү хоног болоогүйг та мэдэж чадна. Эд намайг сүмдч, синагогтч, мөн хотодч хэн нэгэнтэй маргалдан эсвэл олныг үүмүүлж байсныг юр олж хараагүй. Намайг юугаар буруутгаж байгаагаач тэд танд нотолж чадахгүй байна. Харин Бурхан үнэндээ энэ хүмүүсийн бүлэглэл гэж нэрлээд байгаа тэр замын дагуу би эцэг өвгдийнхөө Бурханд үйлчлэдэг нь үнэн бөгөөд хууль болон иш үзүүлэгчдийн бичсэн бүгдэд итгэдгээ хүлээн зөвшөөрнө. Тэдний найддгийн адилаар зөвхт ба зөвхт хин хин нь амьлна гэдэгт би ч Бурханд найддаг. Иймээс би Бурхан ба хүмүүсийн өмнө хүний мөсөөр гим зэмгүй байхыг үргэлж хичээдэг билээ. Хэдэн жилийн дараа би өөрийн үндэстэнд өглөг мөн өргөл өргөхөөр хэрлээ. Ямар ч хил ам үүмэн самунгүүгээр намайг сүм дотор цэвэрснийг тэд олж мэдсэн юм. Харин Аазаас ирсэн хідэн юудэ тэнд байсан. Хэрв үнэхээр миний эсрэг зүйл тэдэнд байгаа бол энд таны өмнө тэд ирж намайг буруутгах ёстой байлаа. Эсвэл намайг зөвлөлийн өмнө зогсож байхад надаас ямар гэмт хэрэг илрүүлснэ тэд өөртөө хэлгэлтэй. Би тэдний дунд байхдаа үхэгсдийн амьллийн төлөө өнөөдөр би та нарын өмнө шүүгдэж байна гэж хашгирснаас өөр зүйл хэлээгүй гэв. Харин энэ замын талаар илүү мэдлэгтэй Фелик хэргийг хойшлуулж мянгатын дарга Луусыг ирэхээр би та нарыг хэргийг шийднэ гэд зуутын даргад түүнийг хорхотоо чөлөөтэй байлгаж өөрийнхөөс нь түүнийг эргэх гэвэл буусаад хий гэж тушаав. Хэдэн өдрийн дараа Фелик өөрийн эхнэр Юдэ эмэгтэй Друзилтэйгээ хамт хурж ирээд Паулыг дуудуулан Христ Есүст итгэх итгэлийн тухай ярихыг нь сонсов. Зүвт байдал бие захирах болон хожмын шүүлтийн тухай Паул ярьсанд Фелик айгуутж отоохондоо явж бай. Завтай үедээ би чамайг дуудана гэж ингэхдээ Паулыг өөрт нь мөнгө өгөх байх гэж найцсан тул түүнийг ойр орхон дуудан ирүүлж ярилцдаг байжээ. 2 жил өнгөрч Филикийг Форк Фестер солиход юудэчүүдэд тал олохыг хүссэн Филик Паулыг хорсон чигээр нь үлдээв. Үйлс 25-р бүлэг. Фест тийхүү мужда ирээд 3 хоногийн дараа Касараас Иерусалим өөд хөтлөв.
ахлаг тахилч нар болон Иудейн тэргүүлэгчид Паулын эсрэг гомдлоо түнд тавьж түүнийг ятхан Фестиг хайр хишгэ үзүүлж Паулыг Иерусалимд ирүүлэхийг хүсжээ. Тэд Паулыг замд нь хөнөөхөөр отоонд сууж байлаа. Тэгтэл Фест тэдэнд Паул касард хоронд байгааг болон мөн өөрөө удахгүй тийш явхаа хэлв. Тэгээд тэр цааш нь Иймээс та нарын дундаас нөлөө бүхийн надтайхан тийшээ явг. Хэрэг тэр хүний буруудах зүйл байхаа бас тэд түүнийг шүүтгэв. Гэв. Иймхүү Фест тэдний дунд 8-10-аас илүүгүй ханаад касар руу явв. Маргааш нь тэр шүүх судалтаа суугаад Паулыг авчрахыг тушаалаа. Паулыг ирсний дараа Иерусалимаас ирсэн Юудэчүү түүнийг хүрээлж өөртөө ч нотолж үлч чадах олон ноцтой ял зэмлэлийг түүнд тулгацгаав. Паул өөрийгөө өмгөөлөн Юудийн хуулийн чисрэг, сүмийн чисрэг, Цезарын чисрэг би ямар ч гэмт хэрэг үлдээгвэ гэв. Фест Юудэчүүд тал засахыг хүсэж Паулд "Та Иерусалимд очиж өмнө нь эдгэрийг шүүлэхийг хүсэж байна уу?" гэсэнд Паул "Намайг шүүх ёстой Цезарын шүүх судлын өмнө би зогсож байна. Юудэчүүдэд би ямар ч буруу үйлдээгүйг таач сайн мэдж байгаа. Иймээс хэрэг би буруутан байгаад үхвэл зохих зүйл үлдсэн аваас үхэхээс татгалзахгүй. Харин намайг эдний буруутгаж байгаа зүйл нь үнэн биш бол хинч намайг тэдэнд тушаа чадахгүй. Би Цезарт давж заална" гэв. Тэгтэл Фест зөвлөлтөөгөө зөвшилцөөд хариу болгож "Та Цезарт дав залтах хүссэн. Та Цезар руу явах боллоо" гэлээ. Хэдэн өдрийн дараа Агрип хаан Берникэ нар касард ирж Фестэд бараалгажээ. Тэднийг тэнд хэд хоног байхад нь Фест Паулын хэргийг хаанд танилцуулж ийм хэлв. "Флик нэг хүний хоронд үлдээсэн юм. Намаг Иерусалимд байхад ахлах тахилч наа. Иудэн ахлагчд түүний эсрэг гомдол гаргаж түүнийг ялгах шаардаж байна. Би тэдэнд буруутан буруутстай нүүрлдүүлэн ял зэмлийн эсрэг өөрийгөө өмгөөлөх боломжийг хэрэгтэнд олохгүй юм. Түүнд ял оноох нь Ромын ёс биш гэж хариулсан. Тэднийг энд цуглангууд хэргийг хойшлуулалгүй. Маргааш нь би шүүх суудлаас сун мөнөө хүнийг авчрахыг тушаав. Буруутгагчд нь босоод түүнд ял тулгаж эгэлсэн боловч энэ нь миний төсөөлж байсан гэмт хэрэгүүд биш байлаа. Тэд түүнтэй ердөөл өөрсдийнхөө шашны талаар мөн Паулын амд үд нотолдог нэгэн үхсэн хүн Есүсийн талаар санал зөрөлдсөн байв. Ийм хэргийг хэрхэн байцаахаа мэдлгүй эргэлдсэндээ би түүнээс Иерусалимд очиж хэргээ шүүлэхийг хүсэж байгаа эсхийг асуув. Харин Паул эзэн хаанд дав заалтах хүртэл өөрийг нь хоронд байлгахыг шаардсан тул би түүнийг Цезар руу илгээх хүртэл хоронд байлгах гэж тушаасан юм" гэв. Агрип хаан Фестэд "Би бас тэр хүнийг сонсомоор байна" гэхэд тэр "Та маргааш түүнийг сонсох болно" гэжээ. Дараа өдөр нь Агрип Берникэ нар мянгатын дарга нар болон хотын нэр цуудаа хүмүүсийн хамт танхимд ихэд сүржин орж ирэв. Тэгээд Фестийн тушаалаар Паулыг авчирв. "Фест, хан Агрипа, энд хүрэлцэн ирсэн бүх ноёдоо Иерусалимд энд ч байхад нь бүх иудэчүүдийн тэр цаашид амьд байх ёсгүй гэж хашгиран надаас шаардаж байгаа тэр хүнийг та бүхэн харж байна. Харин энэ хүн үхвэл зохих ямар ч хэрэг үүлдээгүй. Би олж мэдсэн юм. Нэгэнт тэр өөрөө эзэн хаан дав заалтна гэсэн тул түүнийг явуулахар шийдсэн. Эзэнтэй түүний тухай бичих ямар ч тодорхой зүйл надад алга. Тиймээс ч байцаалдаараа ямар нэгэн бичих юмтай болохын тулд түүнийг та нарын өмнө ялангуяа Агрип хаан таны өмнө авчраад байна. Учир нь хоригдогчийг илгээхдээ түүн тулгаж буй ялыг цохохгүй байх нь утгагүй хэрэг санагдана" гэжээ. Үйлс 26 дугаар бүлэг. Агрип тэгтэл Паулд "Өөрийнхөө төлөө ярихыг чинь зөвшөөрч байна" гэхэд Паул гараа өргөөд өөрийгөө өмгөөлөн "Намайг юудэчүүдийн буруутгаад байгаа бүхэнд Агрип хаан таны өмнө өнөөдөр өмгөөлөх гэж байгаа өөрийгөө бүй ерөөлтөө химээн тооцож байна. Ялангуяа та юудэчүүдийн ёс саншил маргаантай асуудлын талаар сайн мэддэг. Тиймээс ч намайг төвчээртэй сонсхийг танаас би хүсье.
өөрийн үндэстний дунд болон Иерусалимд анханасаа өнгөрүүлсэн миний амьдралыг бага наснаас минь ахуулан юудэчүүд цөм мэднэ. Тэд намайг анханаас нь мэддэг болохоор хэрэг хүсвэл намайг манай шашны хамгийн чанд бүлэглэлийн фарисей ёсоор амьдарч байсныг гэрчилж чадах билээ. Харин би одоо манай эцэг өвгдөд бурхны өгсөн амлалтын найдвараас болж шүүгдэж байна. Энэ нь манай 12 овог бурханд өдр шүнгүй зүтгэн үйлчилж хүртхийг найддаг тэрхүү амлалт мөн. Хаан таан энэ найдварын төлөө юудэчүүд намайг буруутгаж байгаа юм. Хэрэг бурхан үхгсдийг амьлуулдаг бол энэ нь яагаад та нарын дунд үнэмшмээргүй химээгдэн вэ? Би Назарын Есүсийн нэрийн эсрэг ихийг хийх ёстой гэж бодож байсан. Үүнийгээч Иерусалимд үйлцсэн. Би ахлах тахилч нараас эрх мэдэл аваад ариунтнуудаас олныг шоронд хийснээр барахгүй тэднийг алж байхад нь ч саналаа нэгтгэн өргөж байлаа. Бүх синагогт би тэднийг дахин дахин залхааж бурхныг доромжлуулахыг хүчээр оролдон тэдэнд хилэгнэн ууралсандаа бүр харийн хотуудад ч очиж тэднийг мөшгөн мөрдөж байв. Ийхүү би ахлах тахилч нараас эрх мэдэл үүрэг даалгавартай Дамаск руу явв. Хаан таан тэгтэл үд дунд зам дээр нарнаас хурц гэрэлд тэнгэрээс гэрэлтэж намайг болон надтай хамт явгсдыг хүрээлэн авахыг би гарсан. Бид бүгдээрээ газар хөсөр унахад еврей хэлээр Саула, Саула, юунд чи намайг хавчин вэ? Хатгуурт савааны өдөөс өшгөлхөн чамд бэрх байхгүй гэж надад хэлхийг би сонсов. Тэгээд би эзэн та хин бэ гэхэд эзэн чиний хавчиж буй Есүс бол би байгаа юм. Гэвч бос хөл дээрээ зогс зөвхөн саяын харсан зүйлийг чинь төдийгүй мөн хожим чамд үзүүлэх зүйлсийн маань үйлчлэгчээр томилохын тулд би чамд үзэгдлээ. Чамайг энэ ард түмэн харийнхнаас чөлөөлөн аваад би тэдэн рүү илгээж байгаа нь тэдний нүдийг нээлгэж тэднийг харанхуйгаас гэрэл өөд сатааны иргэшээлээс бурхан өөд эргүүлэхийн тулд юм. Тэгснээрээ тэд надад итгэх итгэлээр ариусгагцдын дунд дүглийн уучлал ба өв хүртэх болно гэсэн. Агрип хаан таан тиймээс би тэнгэрлэг үзэгдэлд дуулгургүй байж болсонгүй. Харин эхлээд Дамаск болон Иерусалимд дараа нь Юдэйн бүх нутгаар тэрчлэн харийнхан хүртэл та нар гимшиж бурхан өөд иргэн гимшилд дүүцэх үйлс бүтээхтүн гэж тунхаглаж байлаа. Ийм шалтгаанаас юдэчүүд намайг сүм дотор барьж авч алхыг оролцсон. Ийхүү бурхны тусламжийг хүртэн би өдгөө хүртэл их багад гэрчилж зогсохдоо иш үзүүлэгчд болон Мойсегийн хилсэн нь биелэх ёстой гэдгээс өөр юу ч ярьж байгаагүй. Энэ бол Христ зовлон эдэлж үхэхдээс хамгийн түрүүн амьснаар ард түмэнд маань болон харийнханд гэрлийг тунхаглана гэсэн үг юм гэжээ. Паулыг өөрийгөө өмгөөлөн ийхүү ярьж байтал Фест чанга дуугаар Паул чи солиорч их эрдэн намтан чамаа галзуу болгочээ. Гэхэд Паул эрхэмсэг Фесте би солиороогүй харин эрүүл ухаан үнэн үгийг тунхаглаж байна. Учир нь хаан энэ зүйлийн талаар мэддэг бөгөөд би түүнтэй зориг гарган ярьдаг. Энэ нь хүнгүй болонд үлдэгдээгүй тул аль нь түүний харааны гадна байхгүй гэдэгт би итгэж байна. Агрип хаан та иш үзүүлэгчдэд итгэдэг биз дээ? Итгэдгийг тань би мэдэж байна. Гэв Агрип Паул чи ч намайг төдхөн ятгаж христик болгох нь? Гэхэд Паул төдхөн ч бай, үгүй ч бай. Зөвхөн таач биш. Харин өнөөдөр энд намайг сонсогсод бүгд энэхүү гинжнээс бусдаар надтай адил болоосой гэж би бурханд залбирмаар байна. Гэв хаан захирагч мөн Бернике болон тэдэнтэй хамт сууж байгсад босож холдон зогсоод өөр хоорондоо ярилцаж энэ хүн өөхөх эсвэл хоригдвол цохих хэрэг үүлдээгүй юм байна гэцгээв. Агрип Фестед хэрв энэ хүн Цезарт тав заалтна гэгүү бол чөлөөлж босгол байжээ гэв. Үйлс 27-р бүлэг. Биднийг Итали руу усан онгоцоор явуулахар шийдэж Паул болон өөр хідэн хоригдлыг Августийн ангийн зуутын дарга Юлд хариуцуулсан байв. Азийн эрэг хавийн нутгаар явах гэж байсан Адрамутын усан онгоцонд бид
суудгаж тэнгист гарав. Бидний хамт Тесалоникийн Македон хүн Аристарх байла. Маргааш нь бид Сидонд зогсов. Паул цаахан сэтгэл гаргахтаа Юули түүнийг нөхөд дээрээ очиж асруулахыг зөвшөөрөв. Тэндээс бид тэнгист гарч салхи сүрж байснаас Киприйн нүмрөөр хөвөн Килик, Памфулын тэнгисээр дайрч Лукийн мураад газардав. Итали руу явж байсан Александрийн усан онгоцыг зуутын дарга тэндээс олж биднийг суулглаа. Салх биднийг ургаж явуулахгүй байсан тул бид олон хоног удаан хөвсөөр Кинедэд арай гэж хөрөв. Тэгээд бид Салмоны өмнөх Кретийн нүмрөөр хөвлөө. Арайхийн хөвсөөр бид Ласай хотын ойролцоох үзэгсэлт боомт химих газар ирцгээв. Ийхүү нилээд хугацаа өнгөрсөн бөгөөд мацаг барих үе ч өнгөрсөн байлаа. Аялал уламж аюултай болж байсан тул Паул тэдэнд сэрэмжлүүлж "Ирчүүдээ, энэ аялал ер нь ачаа болоод онгоцон төдийгүй бидний аминд ч сүрэл их хохиртой гэж би үзэж байна" гэв. Гэвч зуутын дарга Паулын хэлснээс илүүтэй онгоцны ахмад ба залуурчинд итгэмжилж байлаа. Тэр зогсоол нь өвлчөд тохиромжгүй байсан тул олонх нь тэндээс гарч чадвал Фойник хэмээх зүүн өмн ба зүүн хойш харсан Кретийн зогсоолд хүрч өвлжих санаа гаргажээ. Өмн зүгийн зөөлөн салх хүлээж ирсэн тед хүсснээр болхно гэж санаад зангуугаа татаж Кретийн дагуу хөвөв. Харин тун удалгүй их газраас Ираколон гэдэг хүчтэй салх хуйлын салхилахад усан онгоц сүр чадалгүй салхинд туугдхад хүрв. Бид Клаудиа хэмээх нэгэн багхан арлын нүмрөөр өнгөрч явхдаа онгоцны завийг арайчуу тогтоон байж байла. Тэд завийг дээш гаргаад даталгаар усан онгоцыг бүслэн татаж суртаад хайрцчихгүй гэж имэн зангуугаа буулгаад салхины айсаар хөвөв. Шуурганд хүчтэй шидэгдэж байснаас болж дараа өдөр нь тэд ачаагаа хайцгааж эхлэв. 3 дахь өдөр нь тэд өөрсдийнхөө гараар усан онгоцныхоо тань төхөөрөмжийг хайцгаав. Олон өдрийн турш нар одож үлдсэнгүй. Шуурхаж аажмаар ширүүлсэж байсан тул эцэстээ бидний аврагдах гордлог тасарлаа. Хүмүүс удаан хугацаагаар хоол ундгүй байв. Тэгтэл Паул тэдний дунд бас зогсоод "Ирчүүдээ, та нар үгийг минь дагаж Кретээс хөдлөөгүй байсан бол энэ сүрэл хохирлыг амсахгүй байх байсан. Одоо харин би та нараас ир зөргтөө байхыг хүсье. Учир нь та нараас хинчин ч амь алдахгүй. Харин усан онгоцод суурь. Урчин миний харьяалагддаг, миний үйлчилдэг бурхны нэгэн тэнгэр илч өмнө минь зогсож Паула хүүе. Чи Цязрын өмнө зогсох ёстой. Үзэгтүн чамтай хамт явгсдыг бурхан чамд сойрхсон" гэв. "Иймээс ир зөргтөө байцгаа. Ирчүүдээ. Яг миний хэлсний дагуу болох болно гэж би бурханд итгэж байна. Харин бид ямар нэг арал газардах хэрэгтэй" гэлээ. Бид Адриатын тэнгисээр туугцаар 14 дэх шүнтөөгөө золгов. Гэтэл шүн донд усан цэргүүд их газар төхөн яваг таамаглаад тэнгисийн гүнийг хэмчихэд 20 алд байлаа. Цааш жаахан яваад тэд бас нэг хэмжилт хийхэд 15 алд болсныг мэдв. Ингээд бид хад мөргөхгүй химээ найж усан онгоцны хитгнээс дөрвөн зангу хаяад өглөө болоосоо химээн хүсч байлаа. Усан цэргүүд онгоцноос зүхтгийг оролдож хошиноос зангу авч хаях дүр үзүүлэн завийг тэнгист болов. Паул зуутын дарга болон цэргүүдэд "Хэрв энэ хүмүүс онгоцон дээр үлдэхгүй бол та нар аврагдаж чадахгүй" гэхдээ цэргүүд завны олсыг дасдаж завнуудыг унгав. Үүр цаахын өмнө Паул бүх хүнд юм идэхийг уриалж "Та нар өнөөдөр хүртэл хүлээсээр хоолгүй 14 өдөр юу ч идэлгүй явж байна. Иймд та нарыг юм идээч гэж би уриалж байна. Ингэх нь аврагдахад тань хэрэгтэй. Учир нь та нарын хинийч толгоноос ширхэг ч ус унахгүй" гэлээ. Тэр ийхүү хилээд далхавч бүгдийн өмнө бурханд талархал өргөн хуваагаад идэж эхлэв. Тэд бүгдээрээ урамшин зоригжиж бас юм идэцгээлээ. Усан онгоцон дээр бид бүгд 276 улаа ам байв. Тэд таддтал идчихэд онгоцыг хөнгөн болохын тулд буудаг тэнгист хайж эхлэв. Өглөө болох үед тэд их газрыг таньж чадсангүй. Харин илсэрхэг эрэг бүхий нэгэн тохойг олж хараад чадвал онгоцоо тийш нь гаргахаар шийдв. Ингээд зангуугаа дасдаж тэнгист орхиод залуурын датлахыг сулруулж урд талын даруулыг салхины дагуу болгон эргийг зөвлөв. Гэтэл тэнгисийн бэлчир газарт тэд орж онгоцоо мөргүүлэн хайрагдуулахад ушуугаараа зогдох хөдөлгөөнгүй болсон. Онгоцны хитэг хүчтэй давалгаанд хэмх зөхөв.
Цэргүүд ялтнуудыг сэлэн зүгтаадахгүй тулд тэднийг алах төлөвлөгөөтэй байв. Гэвч Паулыг аврахыг хүссэн зуутын дарга тэднийг болиуд сэлж чаддгийг нь онцноос үсэрч их газар төрүүлж хүрхийг харин бусдыг нь банз юм уу? Монголсны хилтерхийг хэрэглэхийг тушаав. Ингээд бүгдээ эсэн минь их газартаа хүрсэн билээ. Үс 28 дугаар бүлэг. Ийхүү эсэн минь дүлцсэн бид уг арлыг майлт гэж нэрлэхийг мэдв. Нутгийн хүмүүс бидэнд ер бусын илгэсэг хандан бороо цутаж хүүдэн байсан тул гал үрдэж бид бүгдийг ухтан авав. Паул хэсэг гişүү авчирч галд нэмхэд галын халуунаас болж тэтгэрийн дундаас нэгэн хорт муугаа гарч ирээд гарт нь зүгдчихв. Нутгийн хүмүүс түүний гараас амтэн унжиж байгаа хараад өөр хоорондоо энэ хүн алуурчин гэдэг нь эргэлзээгүй. Тэр тэнгисээс аврагдсан хэдийч шударгаас түүнд амьдрахыг зөвшөөрсөнгүй гэж ярьцгааж. Тэрээр амтны гал цэгсэрч хаяад өөрөө яасан ч үгүй. Хүмүүс түүнийг хавдах юм уу? Гэнт газар хүсэр унаж үхгийг нь хүлээж байлаа. Удтал хүлээсний эцэст тэд түүнд ерөө бусын юм тохиолдохгүй байхыг хараад бодлоо өөрчиж түүнийг бурхан байж гэж ярьж эхлэв. Тэр газрын хав арчмын нутг нь арлын тэргүүн Пөпел гихч хүний эзэмшил байсан бөгөөд тэр биднийг найрсгаар хүлээн авч 3 хоног зочилсан билээ. Пөплийн эцэг улаан суулгаар өвдөж халуураад хөвдөж байлаа. Паул түүн дээр ирж залбираад дээр нь гараа тавьж түүний гэдгээр энэ явдлын дараа тэр арлынхны дундаас өвчтэй байсан бусд нь түүнд ирж илаарчж байлаа. Тэд бидэнд их хүндэтгэл үзүүлж биднийг тэндээс явах үед хэрэгцээтэй бүхнээр хангаж билээ. Тийхүү 3 сарын дараа бид Зевсийн ихэр хүүгүүдийн сүлдтэй мөнөөх арал дээр үйлцэн Александрийн усан онгоцон цун Сиракуст хүрч 3 хоног. Тэндээсээ эрэг дагуу хөвсөөр Регумд хүрч 1 хоногийн дараа өмнө зүгийн салхи сэвэлзэн 2 дахь өдөр нь Путеолд ирлээ. Тэнд бид Ахтун нарыг олж уулзахад тэд 7 хоног хамт байгаач гэж биднийг үрсэн юм. Тийхүү бид Ромд хүрч ирлээ. Бидний тухай сонсон Ахтус биднийг ухтахаар Апио форум болон 3 дэм будал хүртэл ирсэн байла. Паул тэднийг хараад бурханд талархаж зориг оров. Бидний Ромд ирэхэд Паулыг харгалзагч цэргийн хамт тустай амьдрахыг зөвшөөрчээ. 3 хоногийн дараа тэр юудэчүүдийн тэргүүлэгчдийг дуудаж цуглуулв. Тэднийг цугласны дараа тэр тэдэнд ингэж хэлэв. Ахтун нараа, би ард түмэн болон эцэг өвгдийнхөө ёс заншлын эсрэг юуч хийгээгүй атлаа ялтан болж Иерусалимаас ромчуудын гарт тушаагдав. Тэд намайг байцаан шалгаад надад өгөх ял оноох ямар ч шалтгаан байхгүй байсан тул сулсан тавих хүсэлтэй байлаа. Гэвч юудэчүүд эсэргүүцсэн тул би Цезарт давд залтахаар аргагүйн эрхэнд шаардсан нь ард түмнийхээ эсрэг ямар нэгэн ял буруутгалыг тулах гэсэн хэрэг биш байв. Үүний учир би та бүхэнтэй уулзаж ярилцахыг хүссэн. Учир нь Израилийн найдварын төлөө би энхүү гинжээр гинжлэгдсэн билээ. Гэхэд тэд түүнд бид таны талаар ямар ч захаа юудэгаас аваагүй. Ахтунраас нэгэн чинд ирж таны тухай ямар нэг муу зүйлийг ярьж дуулгаагүй. Бид чамаас бодол санаагч нь сонсомоор байна. Харин тэр бүлэглэлийн тухай дэгвэл хаа сайгүй л түүнийг эсэргүүцэн ярьдгийг бид мэднэ. Гэв. Ингээд тэд түүнтэй өдөр болцож түүний байсан газар олуулаа цуглахад Паул өглөөнөөс үдэш болтол тэдэнд Бурхны хаанчлалын тухай гэрчлэн Есүсийн тухай тэдэнд итгүүлэхийг хичээж Мосегийн хуулиас болон Иш үзүүлэгчдийн номоос ярьж тайлбарлав. Яригцэн зүйлд зарим нь итгэж, зарим нь итгэсэнгүй. Тэд өөр хоорондоо санал зөрөлдөн тарж эхлэхэд Паул тэдэнд хандан үг хэлв. Ариун сүнс иш үзүүлэгч Исаягаар дамжуулан эцэг өвгдөд чинь зөв хэлсэн юм. Энэ ард төмөнд очиж хэлтгүй. Сонс, сонс, үл ойлгох болно. Хар, хар, эс танин. Энэ ард төмний зүрх нь хатуурч, жихэн сонсохдоо дүлээрч, мөн нүд нь анжаа. Эс бүгөөс нүд нь харж, жихэн сонсож, зүрх нь ухаарч, тэд эргэн би тэднийг эдгэх байсан бизээ гэсэн байдаг. Иймээс бурхны энхүү аврал харийнханд илгээгдсэн бөгөөд тэд ч сонсох болно гэдгийг та нар мэдгтэн. Паул эдгээр үгсийг хэлсэнд юудэчүүд тарах зураа хоорондоо үлэмж маргаж байв. Иймхүү Паул өөрийн хүсэлсэн байранд бүтэн 2 жил амьдарч
өөр дээр нь ирсэн бүгдийг хүлээн авч Бурхны хаанчлалыг тунхаглан Эзэн Есүс Христийн тухай илч холом ямар саадгүйгээр сургаж байлаа.